Nervenschmerzen, bitte. Machst du einen coolen Schuh, das ist jetzt so. Machst du einen coolen Schuh, ne? Halt für so, das sind doch eine Rutsche. Unsi, wirklich. Der Unungold hat noch wirklich. Auch eine Verstehung. За их хэлэх үү. За тэгээ. За сайн байцгаана уу Дөвшөөгийн подкаст эхэлж байна. За Дөвшөөгийн подкаст ирчүүд ийхүү ярьсан байдгиймаа гэдэг одоо энхүү хэсэг маань бол та бүхэнд одоо 28 дахь дугаараа хүрэхэд бэлэн болоод байна. За 28 дахь дугаар яагаад ч юм бэ? Өмнөх дугааруудыг би одоо болохыг бичгийг аягүй хүлээдэг байсан. Энэ 28 дахь дугаар бол миний одоо өмнөх дугааруудаас хамгийн их хүлээсэн дугаар, хамгийн их догтлонгүй хүлээсэн дугаар одоо болж байгаа шүү бай. Яагаад гэвэл тий гайхалтай. Захирч амар сэтгэв авчтэй тэгвэл. Гэхдээ сэтгэвдээ гол нь биш, хамгийн гол нь бид чинь нөгөө хүмүүсийнхэн сэтгэлдлийг уншина гэд үлдсэн учраас өмнөх 27 дахь дугаарыг сэтгэлдлийг бүгдийг нь уншсан учраас тэгээд нэг юмыг бас мэдээж авлаа. За би ганцаараа бас мэдээгүй тоёр маань бас мэдэж авсан байх. За тэгээ бидний сонсдог онсууд маань одоо жохом бидний сонсож байхдаа юу гэж бодож байдг юм бэ гэдгийг бас мэдэж авлаа. Юу гэж бодоод сонсож байдгийг мэдэж авлаа. Би өөрийгөө мэдэж авлаа. А тэгээ яг хөө тэрэн дээр нэг одоо ганц хоёр тайлбар хийх үү, яах үү гэж бас бодоод байна. Хэрвээ тоёр маань хий гэвэл би хий. А яах юм бэ гэвэл одоо шууд цааш нь үргэлжлүүл яа гэж бодож байна. Хи гэдэг. Тий. За, юуны юм за тоёр ормын сонь сайх юу вэ? Наагур чинь юу болж байна? Товчхон мэдээлэл өргөх үү, тий? За, тэгээ. Аа. Юу болж байна төвшөө? Төвшөө юу болох вэ? Тэгэл байцгаа чинь 5 сарын нэгнээс одоо 20 бас нэг зарим хэсгээр тавигдан бүх дэлгүүрүүд онгоно гэж байна энд. 5 сарын нэгнээс. За яг онгоолгоно. Одоо тэгээд онгоолгоно. Цаадуул чи хэлсэн бол яг хэлсэндээ л юм шиг байлээ. Сая 4 сарын дундаас бас нэг жижиг дэлгүүрүүд нь онгоогоод гэсэн гадуур хөл хөдөлгөө ер нь ихсэж байна. Маска хүмүүс нөгөө нийтийн тээвэрт явахтаа их сайн зүүж байна. Одоо тэгээ гадуур энэ тоглоомын талбай малбайг өөр ер нь явцгаад ихэлсэн байх шүү хүмүүс. Аа. Тиймэрхүү сонир сайхантай. Австричууд бас нэг эдгэж байгаа тоо нь арай их байгаад байна. Миний сүүлд харснаар нэг 15,000 хүн өвдснөөс 10,000 гарны эмчилсэн гэсэн статистик гаргаад тавьсан байна эдгээр. Бид нар нөө мэдээгөө өдр болгон гаргаад байгаа шүү дээ. Австрич бас их өвдөд юм гэсэн чинь гайгүй байгаа юм байна шүү. Хүн амаасаа болж гин үү? Юу ч герман мирман чинь бүр 3,800,000 байгаа юм биш үү те? Амар уу өвдсөн байгаа юм биш үү? Тэр мөрөнтэй хайцуулахад австр бол харьцангуй бага л баг шиг байлаа. Тэгэл нэгнээс карантин ер нь сударж эхлээл. Одоо тэгээ юу болох нь вэ? 5 сарын 4-өөр цэцэрлэг орж эхлэнэ гэж байна. 5 сарын дундуур сургууль орж эхлэнэ гэж байна. Тэгэл хүмүүс баярлал гадаа нөө цаг агаар дулаархаар их гоё таатай л байх шиг байна. Карантин энэ төр тавигдчих юм бол нөө гадуур орж арах гэт ч юм уу те. Миний хувьд бол ер нь жоох айд сүйтэлтэй л байна. Одоо хичээл ном эхлээд яадаг юм бол тоо нөгөө өвчин мөвчин одоо улам ихсэхгүй дээ гэсэн тийм л юм л бодогдож байна доо. Аа. За тэгээ бусдаар таймс яхаа. За. Очроогийн хувьд. Бос гүлийч сууж штэ. За Америк болохоор 5 сарын 3 хүртэл карантинлэгдсэн байгаа. Тэгээ 5 сарын 3-наас угсаа цаашаа өргөжлүүлээд ерөнхийдөө карантин явагдах байх гэж бодод байгаа. Тэгтээ зарим жижиг мууж хотуудаар болонгууд ерөнхийдөө чагсаал цуглаан гараад байгаа шүү дээ. Аа. Өдөр зөвхөн амт чи яарил за одоо ингээд 30,000 хүн алдах уу эсвэл 3-4 сая хүний алдах уу гэдэг тал дээр бас идэрч их маргаад байгаа шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө карантино буцаага тавиа гэсэн чагсаал цуглаан их болж байгаа. Тэгсэн хэдий ч карантин улам чангарсан. За одоо нөгөө масктай яваад ахад уурлаад идэв гэсэн америкчууд ч одоо масккүй явахд уурлаад өлчлөө. Тэг, маск зүгээгүй байх юм бол ямар ч одоо дэлгүүр оруулахгүй, хоолны газар одоо би чинь зүгээр ингээд юу яаж байгаа шүү дээ. Хоолоо гэрлүүгээ авч явж байгаа шүү дээ. Хүрэл дээр. Тэгэхээр би маск байх юм бол надад тоол юм өгөхгүй. Тэ?
Тэгээ одоо ерөөсөө бүгд л одоо маск зүүдэг болсон. Тэгээд сайхан Трамп ах хэлсэн. Одоо маска зүүгээрэй гэсэн чи одоо бүгд зүүдэг болсон. Тэгэхээр бас нэг талаараа энийг ингээ харахаар удирдахчаа болвол жинхэнэ утгаар нь дагдаг улс ор юм байх гэж одоо бодоод байгаа шүү дээ. Өмнө бити маск зүүхэд хин ч маск зүүгээгүй. Масктай нэг нь бүр ингээл чи яага маск зүүгээд байгаа ингээл уурлаад төс одоо бүр юу яасан юм бөө мэд одоо маскгүй болоо зүг. Юу яачт нэг тиймэрхүү байна. Тэ ерөнхийдөө бол тоол нэмэгдсэн, тогтворцсон юм бол одоохондоо бол байхгүй. Монголчууд усаад эхэлсэн байна гэсэн мэдээ гарч илээ. Зүү эргээр, баруун эргээр ч гэсэн туссан монголчууд их байна гэж тэр чинь их хвчлэн гэртээ эмчлүүлж байгаа сурагтай байлээ. За миний хувьд гэх юм бол нүүдэл суул болж байна, яг эд өрнж байна. Тэгээд чартрын нислэгт бүртгүүлсэн тэгээд тэнцсэнгүү. Тэгээд энэ удаад бол яг хуу ерөнхийдөө Солонгосоос биш бусад Европ, Америкаас зөвхөн трансит хийж байгаа хүмүүсийг авна гэдэг 4 сарын 30-ны чартрын нислэг яг бид нар гэр бүлээрээ бүртгүүлсэн. Тэгээд тэгээд тэнцээгүү. Тэгээд одоо юу гэдгийг энд бол нэг уурлаад гомдоод ах юм байхгүй. Ер нь бол бас оновчтой ч юм шиг санагдсан л да. Одоо дал нэмэх дал хасах дөрвөөс дээш насны хүмүүсийг авч явна гэж байгаа байхгүй юу? Тэгээд дээрээс нь яг нэг аяллаар ирээд энд чинь гаццсан хүмүүс зөндөө байгаа. 4 5 хүүхэдтэй эсвэл одоо юу гэдгийг 2 3 хүүхэдтэй ирэнгүүтлээ энд одоо гацаад 2 3 сар болцоо болчлоо шүү дээ. Энд чинь буудлын мөнгө гэхэд л талин шүү дээ. Тийм үстэй. Тэр тийм хүмүүсээ бас төрүүлж авсан зөв шийдвэр. Ер нь манай энэ Монгол бас ер нь ингээд нэг юм нэг л нэг таалагдаад байдаг болчлоо шүү. Тэгээд хүмүүс ч ярьж, олон хүмүүс ч хүнээр ч яриулж юм те. Одоо ингээд ар өрийн хаалга юу байна гэж хүм болгон л ингэсэн. Тэгээд бүгднийг л аваагүй гэж байгаа. Тэр одоо энд ингээд мундаг мундаг бизнесмэнүүд одоо энд эндээс гарч чадахгүй, хөдлөж чадахгүй зөндөө тийм хүмүүс шүү дээ. Яг л адилхан ингээд гарч чадахгүй. Тэгэхэд л одоо хөгшин буурал настай хүн, хүүхдтэй хүн, төрөгч байгаа хүн нэг л авч байгаа байхгүй. Тэгэхээр ингэ одоо бид нар ярьж лээсэн нэг жигка ар өрийн хаалгагүй шийдэж байгаа ганц юм чинь л одоо энэ чартер нислэг болчиход байна даа л гэдэг ярьжсэн байхгүй тийм. За тийм л байна. Тэгээ нэг чартер нислэг тэнцсэнгүү. Тэгээ гомдж байгаа бол алга. Хизээ нэг цаг одоо улсын хилмэн нэгдээд одоо бид идэгээ авах байл мэдээ л гэж бодчих юм да. Аа нөө. За тэгээд тоор маань тэгээд болгоомжтой байгаараа тийм. За тэгээд химээ очроо минь гэр бүлээрээ тун сайхан яваад ирээрээ тэг өхрийн сүүлэн дээр хутга гихчээр наагуч одоо өвчлөлт их байгаа учраас тэгээд тусчв та тий. Харин тийм ээ. Тий. За хин мээн төвшөө мээн бас одоо нээх гэж байгаа карантин нээх гэж байгаа ч гэсэн болгоомжтой байгаараа. За тэгээд эх орноор нь яах вэ? Манайх бас дэлхийд анх удаага одоо дотроо одоо энэ коронавирусыг алдаагүй цорын ганц орноор дэлхийн нийтэд одоо шалгарсан бай. Одоо энэ бол маш баярлуустай мэдээ. Энэ чинь бол ганцхан энэ төр засгийн хийж байгаа ажил биш. Чаар дэргэдийн бас оролцоо байгаа учраас бид энийг одоо давж чадчихна. Гэхдээ бид бас нөгөө юугээ сулруулж болохгүй. Бид бас яахааргүй маск зүгээл ингээл явах ёстой. А энэ бол шалгарсан Монгол. За тэгээ дээрэс нь манай монголчууд нэгдгээрээ бүр ямар хүчтэй юм бэ гэдгийг за өнөөдөрхөн бог дууланд гал гарлаа. За тэрийг унтрааж байгаа залуучуудаар харлаа. За тэгээ бид нар бас одоо энэ өвчний эсрэг бас яаж тэмцэж нэгдэж чаддаг юм бэ гэдгийг одоо маш олон сар бүр монголчууд дотор байтугай дэлхийн нийтэд харуулж байна те. Тэр энэ ирчээрээ байгаараа тэгээд эх оронд чи ийм болж шүү. Залуучууд айгүй гоё бай, нэгдэж бай. Тэгээ энд бол зүгээр энэний зүгээр би өөрийнхөө өнцгөөс л харж байгаа юм нь юу вэ гэхээр бид гоё биний хүлэн зөвшөөрөөд нэгдэж чадах юм бол бид бол ёстой юу энэ хөгжил бол цаашаа юм байна гэдгийг л хараад байгаа шүү. Тэг ямар гоё нэгдэж ойлголцож чаддаг юм бэ. Тэгээд гол нь биенийг хүлэн зөвшөөрөх юм байна гэдгийг л яриад байгаа юм. Зүгээр цаа татхаар бол. За эх орноор нэг иймэрхүүл байна да. За тэгээд өмнөх
27-р подкастн дээр бид нэг хальт нэг киноны талаар би нэг сэдв хөндсөн байсан. Тэгээд тэр киногоо манад очроо маань бол нүүдэл суудлыг жоохон зам мута үзэж чадаагүй багш. Гэхдээ нэг цаг гаргаа үзчихвэл тий дөлгөөдөө цуг сууж үзээрэй. А хин ч баг үзсэн баха. Үзсэн үү? Тэр баг үзсэн баха. Би хэлсэн окей гэж хайгаал уусан шүү дээ. Би тэл гараа явсан цаа ч үзээд үзсэн баха. Аха. Тэгээд төвшөө маань үзсэн байна. Тэгээд тоо за төвшөөгээс асуу ямар сэтгэгдэл төрвөө, ямар санагдав? За Испани хэл дээр үзлээ амьдралд анх удаа кино. Стресс дросс ин ойлгоол тэгэл цааш нэгс ойлгосонгүй тэгээ. Тэгтээ ярен бас их чухал юм шиг байлаа. Бид эсвэл бүр яг сонирхол амар сонирхчсэн болохоор чирэндээ хөтлөгдөж л баахан дүрсэл үзлээ тэгээд. Аа. Над бол гоё сонигцсан. Яг ингээд ойлгомжтой. Манайх ядчих ч нөгөө Netflix байхгүй болохоор Amazon Prime-тэй. Тэгээд тэр Amazon Prime-дэр тэр кино байхгүй лээ. Аа тийм үү. Байсан бол би бас герман хэлээр үзсэн болвол бас арай айтайхан байх байсан болов уу гэж бодсон. Аа. Тэгээд одоо ахиж нэг үзэндээ гэж бодчиход уулын подкастнаас өмнө би ахиад нэг үзчихье даа гэж бодож исэн. Яг цаг зав болжтэй яг үнэхээр амтсангүй. Аа. Тэгээд тийм яг кино үзэх цаг бол гаргаж чадсангүй тийм тэгээд нэг удаа бол ямар ч байсан үзээ. Үзээгүй нь яажуд бол үзсэн. Тэгээд нөгөө текстийн сайн яриаг нь ойлгохгүй болохоор бас яг одоо ийм тийм гэд хэлчихээр ч юм алга. Гэхдээ тэр утга мутх нь бас их л гоё л баг шиг байлаа. Тэр нэг би одоо тэгжэл ойлгосон. Тэр нөгөө хар залуутай хоёлаа нийлж агаал тэр нөгөө дээд талын хоол өгдөг хүмүүстэй л тэмцэх зоригтой явж агаал. Тэгээ хамгийн доодлын 333 дугаар давхарт ирчээд тэгэл дээш явах хэрэггүй маа гээл тэр хүүхдийг л дээш нь явуулчих шиг л байлаа. Тийм. Хүүхэд бол одоо хамгийн чухал нь шуул гэсэн ойлголт юм уу? Бид нар бол яах уу гэж байгаа юм уу? Тэгээд тэр хар нөхөд нөгөө нөхөр чи өөрөө тэр бүр доотлын давхарт үлчиж байгаа юм шүү. Аа. Ер нь бол цаад утгаараа. Тий. Тий, яг тэр яриа нь бол их чухал юм шиг байлаа. Тэгээд би нөгөө яриагийн сан ойлгоогүй болохоор гэж бас яг юм тиймгээд хэлчихэж бас чадахгүй л байна. Баахан дүрсэл үүссэн. Тий. Ерөнхийдөө бол тэнд байгаа усууд чи яагаад энд байгаад байгаа те? А дээрэс нь те яагаад одоо энд гацаад байгаа энэ код түлхүүрийн бас ингээ олох тийм л зоригтой ингээ л яваад байгаа хгүй үйл явдал хөрвөрөл. А тий энэ учрыг олчих гол а яаж иж байгаа л учрыг нь олчих гол яваад байгаа хгүй. А хүүхэд бол яг үндэ хүүхд төр төлөөлөөс тэр кино зохиол найруулах юу хилээд байх вэ гэхээр ирээдүг хилээд байгаа хгүй. Тийм ирээдүгэ аварж байгаа л одоо тийм юмыг одоо хүүхд төр төлөөлүүлж хийсэн болов миний өнцөг бол тэгэж харсан. А дээрэс нь тэр хоёр чинь ингээд яг энэ доошоо ингээд доод давхар бол 250 хүртэл байдаг гэнгээ ингээд дам ярианаас сонсоод ингээд яваад байгаа хгүй. Нөгөө залуу тооцоолсон юм шүү. Тэр залуу ч бас тооцоолоод тийм ингээд тэр тооцоолоод 250 давхар байгаа гэж бодож байна. Одоо ингээд нөгөө хоол ингээд одоо буух тэр нөгөө нэг одоо хугацааг тооцоолоод тэг буцаж хөөрж байгаа тэр хугацаа ингээд тооцоолохоор 250 давхар л яваад байна гэх тээ. Тэг тэр нь өөрөө юу хэлээд байна вэ гэхээр бид хэдий те нийгмийн доод давхаргийг за тэр хүртэл байдаг бах та. Энэ хүртэл байдаг бах та гэж хэдий бодож тооцоолдогч гисэн яг тулаад ингээд биеэр очиход доод давхар гэдэг бол бидний ч тооцоолгүйгээр ямар аимшигтай амьдрал те байдг юм бэ? Бүр тооцоолж барамгүй юм байдаг шүү гэдэг тэр 300 хэдэн давхар байгаа гэдэг юмар харуулсан юм болов уу гэж би бас харсан байхгүй. Бид нэртэй нийгмийн доод давхар гэдэг бол за өсрөөл нэг ингээл нэг те гэр оронгуй ч юм уу ийм байдаг гэтэл яг тулаад очихор бүр тэрнээс долоондор нийгмийн давхаргууд байж идэг шүү дээ. Тэрийг бас хилээд байгаа юм болов уу гэж би ажигласан. Тэгэд одоо энэ нөгөө нэг би одоо бас энэ киноны талаар өшөө ингээ задлаад тэгээ би төрүүлээд жоохон ярьчихо те. Би одоо жоохон одоо энэ подкастаас эхлэх нэг өгүүлэхэд би нэг жоохон юу яана. А намайг тэр өөрийнхөө амар зүтгэж тоёр толгодог гэх тэгээд ирсэн уусууд али тоёроос асууч юм. Би тэгэж их өөрийнхөө бодлыг тоёр толгодог юм уу? Тоёр хэлтээ. Нин өгөл хэл.
гэдэг төрөл шилгүүр хэлсэн шүү дээ. Тэгээд тул надад бол тийм тулгарч болов гэж санагдаад байдгүй шүү. Яа юм бол одоо вьюер тийм доот бүх комментиг уншчаад төгшөөж чиийстэй амир их нөгөө хоёрынхоо яриг дасалдаг, өөрийнхөө бодлыг тулгадаг гэдэр гэл тэгээд хаар би одоо бодлоо, би одоо яаж тулгасан бол та зүгээр өөрийнхөө бодлыг л хэлсэн шүү. Тэгээд яг өөрийнхөө бодол дээр л бат суурьтай зогсдох нь хүмүүст өөрийнхөө бодлыг тулгаад байх гэдэг л бодолд хүрсэн болов гэж бодсон шүү. Тэ тиймээс би тэгээ тойроос бас гоймор ин хэрвээ би одоо ингээд яг ингээ өөрийнхөө зүтгэхээ тийм миний зөвөө гэд одоо үхэр шиг зөрүүдлээд ах юм бол тойр байх нөгөө нэг төвшөө нэг анхааруулж ирсэн шүү дээ. Намайг нэг зогсоож агараа гэд тэгээд ирсэн шүү дээ. Яг тэр шиг тойр би нэг зогсоогороо та. Ой ингээд оо. Тийх үү? Аа яга зөрүүдлээд байх. Тэгэх юм бол бай болвоо гэдэг. Тэгэх юм бол би тэгээд өөрийгөө тэгэ чимээгүй бол тэгээд намайг их нуршуу ярддаг гэдгийгсэн. Тэгээ айл болох нуршихгүй ахих хичээ. Тэ. Тийм бай. Би чи гуруулаа л их хүлцэнгүү би бинийгээ их сонсдог тэ. Яриа тасалсан ч одоо юу гэдгийг уучлаарай гэж байгаа л нэг гэсэн юм ашуулцдаг. Тийм л юм шүү. Тэрнээс иш бол нэг гэдэг надад л тэгж ажиглагддгүй. Намрын наад шиг наалгар тийм гурван хүнштэй гэж үү? Тий. Яг хэвээ тэгэл хүн болгоныг л харах харж байгаа л үнцэг бах л тоо тий. Хүн тэгэл юуг яаж хармаар нь тэргээрэл харах байлгүй. Тиймээд. Гэхдээ гурууч биш л тий. Тиймээд. Гэхдээ би тэр дундаас нэг юм их олж харсан ш тоо бас энэ дэр санал нэгдэхгүй яах вэ? Одоо тэр нэг хүн тэгсэн мэс ш одоо төвшөөгийн ярддаг бол тэр киног харсан үнцэг бол буруу байна. Өөрөө ойлгоогүй юм байна. Миний ойлгосноор бол тэр гэд тий тэр кино гэчих яг тэгж ойлгоно гэсэн юм бол байхгүй шүү дээ. Хүн өөрөө өөрсдийнхөө одоо киноны талаарх боловсролынхоо хэмжээгээр тэр киног ойлгоно. А дээрэс нь мэрэгжлийн үүднээс тэрийг цааш нь задарч ойлгоно. А тэрнээс биш яг л өөрийнхөө л ойлгосон зөв гэж үзээд бусад хүн ойлгосноо ярихаар чи ойлгоогүй нь гэж хэлнэ гэдэг бол чинхэнэ утгаараа одоо өөрийнхөө бодлыг тулгаж байгаа юм болов уу гэж би бодсон шүү дээ. Тэ. Тэгээд надад энэ нөгөө юунес комент уншихад болов энэ дискант саунд гэв нү энэ хүний бичсэн зүйл одоо надад маш их таалагдсан. За юм тэгээд аа энэ хүн болов бид гурвын ярьсан сэдв дээр одоо өөрийнхөө үзэл бодлыг аа тэгээд дээрэс нь бид гурвын одоо талаарх бодлоо айгүй одоо тий тодорхой бичсэн болоо да гэж би л хувьдаа үзсэн. Гэтэ яг би нэг яг энэ комментуудаас би бол нэг 70%-аа 70-80%-аа болоо үнссэн. Аа тэгэхэд энэ хүний бичсэн одоо сэдв надад аим одоо юу таалагдсан үнцгүүд аа хоёрт нь киноны талаарх энэ хүний өөрийнх нь одоо сэтгэгдэл одоо тэр задалж бичсэн байгаа байдал нь маш их таалагдсан. Тэгээ энэ хүн болоод би бол зүгээр юм бичсэн зүйлсээ тэр киноноос олж авсан мэдээлэл те тэр киноны цаад хэлэх гээд байгаа тэр логик тэр одоо юуг нь болвол энэ хүн болвол маш сайн кино үздэг хүн юм болов нэг болвол энэ бол бас яг уран бүтээлч хүн юм болов гэж би л хувьдаа бодсон. Миний бас хоёр үзэхэд олж хараагүй юмнуудыг бас харсан байлаа. Одоо дахиад би 3 юм уу 4 5 үзэхэд бас л олж хараагүй юмнуудыг олж харна л да. Тийм байдаг шүү. Тэгээ энэ хүнд ингэж гоё сэтгэл гаргаж ирсэнд маш их баярлалаа. Тэгээд боломжтой бол энэ хүн над руу холбогдороо би бас энэ хүнтэй бас уулзахыг хүсэж байна гэдгийг одоо өөрийнхөө подкастаар дамжуулаад давуу их ашиглаад хэлчмээр байна. Тэгээч. Төрөмгөлээд энэ үгүй юу шүү. За тий бол хэлээрээ хөө. Тэр нөгөө очроо нөгөө комментиг уншаад суцсан нь. Юу гэж олцлоо? Аа. Гэдэг чи уншаад сууж байна. Тий. Аюултай битсэн биш үү? Айгуу дайггүй битсэн байгааз. Аимшигтай. Энэ бонус хэдэн мэдвэн үртэл ясаа айхтар сэдв үү? Тий. Би тэгээд нөгөө одоо өнөөдөр чин гурлаа подкастаар өөрсдийнхөө ямиг сэдвийг сөхөж гаргана. А дээрэс нь одоо хүмүүсээс нэг нэг бонус сэдв авъя гэж тохирсон шүү дээ, тий. Тэгэд яах энэ бонус сэдвийг хинэн сөхөх юм эсвэл би нэгэд ярьж хэлснээр энэ хүнийг олсноор би авчих уу?
тэг тэг Би тэг. тулгаагүй ээ дээ уурчлаагаа. Би юу яагаагүй ээ дээ. Тулгаагүй шүү. Одоо үрээ. Надаа бол тулгаал авчихсан. Ууг нь би авсан байсан юм уу? Тэг яг ямар ч нөө ярих боломж олохгүй ингээд ихэснээр би ингээд авчигээ тэгэл үргэлжлүүлж яриа. За яах болох юм шиг. За зөө зөө. За тэгвэл наатгаа төвшөө аав аав. Үгүй үгүй би авахгүй чи зүгээр зүгээр томсон чи өөрөө. Тий тэгээд энэ Facebook дээр бас хүмүүс бас нэлээд битсэн байлээ. Аа тэгээд SoundCloud дээр бас хүмүүс бас сэтгэгдлээ битсэн байлээ. SoundCloud даа бас подкаст юм хүмүүс аягийг сонсдог. Тэгэхээр бас тэр битсэн усуудаа маш их баярлалаа. Сэтгэл гаргаж сонсоод тэгээ бас өөрийнхөө сэтгэлдлийг нэг нөгөө илэрхийлж байгаа хүмүүст маш их баярлалаа. За бас Apple Podcast-ор саяхан хүмүүс сонсд юм байлээ. Аа. Тийм бай. Тийм. За за тийм бай. За тэгээ өнөөдөр хинээсээ эхэлэх үү? Юу гэж бодож байна? Чи эхлээсэн чи эхлэх явж байгаа. Би эхлэхгүй. Би эхлэх. Би эхлэхээр төрмгийсэн болд юм. Би дандаа сүйд бай. Юусэн. Баги чимэнц. За очроо төрмгийлх юм уу яах юм? За очроо төрмгийлх үү? Гэхдээ би чи төрүүчийн дуур төр төрмгийлсэн шүү. Тэгэлж миний сэтэв жоохон хүнд сэтэв. Аа за. За хүн би эхлэе дөө. Тэгээ гэгээлэг юмнаас эхлэе. Одоо хамгийн их магтаалыг хүртсэн хүнээрээ төвшөөгөөс эхлээд тэгээ очроо руу ороод хамгийн их зэмлэгцснээрээ би сүлдтий. За тэгээ. За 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 тэ юм чисэн харамгүй сайхан магтсан хүмүүстээ баярлалаа. Тэгж бас баруун зүг солгоогүй магтуулахар ч бас ойл юм билээ шүү дээ тий. Аха. Ой санагцсан хизээ сая 2 хоногийн өмнө ч би нэг бүгдийг нь уншсан комментуудыг. Аха. Тэгээд их гоё магтаж өөрөө ч мдэггүй юмнуудыг хэлж магтсан бүх хүмүүстээ их баярлалаа. Тийм магтаал уншсан сайхан байлаа. Тэгээд өнөөдөр би нэг юу хэлээ л гэж бодож л болдоо. Гуруулаа нэг сонсдог хөгжмийнхаа талаар ярилцвал яадгийн. Хөгжмийн талаар та хоёр нь юу гэж бодож байна? Ямар урсгалыг хөгжим сонсох дуртай вэ? Эсвэл хөгжим сонсох дурггүй юу? Хөгжмийн талаар юу гэж бодож байна? Гэсэн л асуулт байна да надаа. Залуучуудаа. За төрөмгөлж хэлэх юм яах юм. Яг ингээд нөгөө хүмүүс ам хэлээрээ төрмгэлээд нэгсэн чинь наа ч одоо нүдэрээ яг ингээд яагаад ах юм. Би шиг гэдэгт өөдөөс төрмгэлж хараад ёо заа. Чи ажиглаж ийн очроо. Би энэ юугаа яагаад хамтаахгүй. Сая айгүй юугаа харлаа шүү дээ. Чамаа хүмүүс хүмүүс хааж байгаа төвшөө. Аа дарааштай. Заа чи бачи зүгээр төлгөөний ишилхэг зүгээр. Нүд мэн үртэл төрөмгилээд байгаа би нүд ишил зүгч яасан. За тэг хөгжмийн талаар бодлоо болцооч. Боловчуу да. За төвшөөс эхлэе. Яах яах чи эхэл. Нэрэ бар гомц юм шүү. Бүр гомц та нар ээ сонсогч та нар мөн захирлаа гомдогоо хийж болохгүй шүү. Нэг хүн тэгээ нэг хүн битсэн тийм нөө захирлаагаа гомдоо. Би захирлаагаа гомдгоо болов уу гэдэг. Би бүр яг тэгэж батсан шүү. Би бүр би подкаст гэр яг яах гэж эхлүүлсэн юм болооч гэж бодсон. Тэгснээ. За би бидний чи гол зориг нь энэ биш юм ээ. Хамгийн гол нь байна уу? Байна байна. Сонсогдож байна уу? Аа, стай. Тэмцэл чалгуулж. За одоо яаж вэ? Одоо гүнзгий. Аа за. Би тэгээ тэгж оцсоохгүй. Бидний чи гол юм нь одоо энэ сэдвүүдийг сөхөж авч байгаа энэ сэдвүүдийг л хүнд яриулах те, хүнд дахиад нэгийг бодох тэр үнцгийг л одоо те. Тий. Одоо гаргаж өгч зоригтой болохоос ш. Хүмүүс таалагдах гэж подкасты хийгээгүй учраас л тэрэн дээр бас сэтгэлээр юусоо унаагүй. Харин ч хүмүүс муулж байгаа ч юм уу аль эсвэл одоо таалагдахгүй байгаа нь нэг талаараа бидний энэ хэлэх гээд байгаа зориод байгаа юм маань хүмүүст хүрээд байгаа юм болоо да. Бүр сонсогчгүй бол муухай шүү дээ тий. Тэр чинь бүр одоо 150 хэдэн хүн комент бичээд тэр чинь одоо Facebook дээр 7 хоногийн дотор 20,000 хүн сонссон байна гэдэг чинь одоо бүр энийг л бид нар хүсээд байгаа байхгүй гол юм нь тий. Тий. За за ингээд цааш нь очроо маань юма хэлнэ. Аа.
Захирлынхаа нэр нь бас дундаа гамдаа гэсэн юм. Одоо тэгэл энэ подкастын доор гондос хүмүүс нуучл мучлаг уух юм байгаа үст дээ. Уух юм байгаа үст дээ. Тийм, уусна харж байгаа үст дээ. Энэ хичнээн сайхан хүмүүс байсан. Одоо тэгэл нүдний шилж ихээ зүүцнүү төлгөөний шүү. Тийм, тэгэл юм яачаа. За, за одоо очроо өөрөө тэгэл ярин үз интергал. Жог эвгүй болгох юм чи эвгүй болгаачээ тий. Өмнө тийм байв. Яа. За, за, за. За за үндсэн яриараа гарах уу тэгвэл. За тэгье. Аа. За хөгжим хөгжмийн урсгал. За хөгжимд их дуртай л да тэгэл одоо бол ялангуяа Америкт ирснээр сонс цаас тэг хөгжимгүй нэг ч өдөр баг байгаагүй бах гэж бодож байна. Аа. Үс ажиллаа хийн тэгэл ажиллаа хийх хайж өөр юу хийх вэ тэгэл подкаст сонсон нэвтрүүлгүүд үзсэн. Тэгэл оо тэрнээсээ гарах гэж хөгжим сонсон тий. Одоо юу гэдгийг нэг юм миний хувьд одоо ингээл подкаст хүмүүсийн подкаст тэгэл ингээл гой гой нэвтрүүлгийг үзээд нэг нэвтрүүлгээс нөгөө подкаст руу шилжчих заавал нэг юм өмнөх үгээ мартахын тулд дуу сонсдог гэхүү. Тий тэрнээсээ заа нэг сайхан дуу сонсчих гэж нэг айхтар сонсож үзгээ. Одоо нэг ном уншчаа ном уншсныхаа дараа нэг тэр номноосоо гарах хэрэгтэй болоо дараачийн ном руу гардаг шүү дээ. Яг тэрнтэй адилхан нэг нэвтрүүлэг юм нэг подкастаас нөгөө нэвтрүүлэг подкаст руу яханд бол дуу нэг сонсдог. За ойролцоос нэг 20-аас 30 минут сонсдог л таа. Гэхдээ зүгээр нэг дуу сонсоод байхгүй жоохон сонирхолтой сонсдог. А би бүтэн 7-7 хоногор одоо ингээд сонсдог байхгүй юу? Би бүтэн 7 хоног сэрчмаг сонсдог. Би бүтэн 7 хоног камертан сонсдог тий. Би бүтэн 7 хоног силиндиан сонсдог. Хөстн сонсдог одоо юу байт Майкл Джексон сонсд ингээд 7-7 хоногор явцдаг байхгүй юу? Тэгэхээр бас гоё юм байлаа. Би бол хизээч урд нь одоо дуучин сэрчмаг тэгж гоё сонсож үзэж байгаагүй. Сара ихчийнхаа тэгж сонсож үзэж байгаагүй. Оо ямар ч гоё дуу нартай юм те. Тэгэхээр яг ингээд нэг барьсан одоо юу гэх юм жанр гэж ерөөсөй байхгүй. Би ийм урсгал дуртай, тийм урсгал дуртай гэсэн юм бол байхгүй. А тэгтээ бол яг гоо ганц шүтдэг хүн гэх юм бол дуучин болд. Хар багасаал дагаж дуурайж хувцлаж дуугийн дуулж одоо үргэлж сонслог. Тэгээ тэрнээсээ шол нэг айхтар нэг химнэл баригдаад хөчмийн урсгал баригдаад байгаа юм байхгүй. А хөчмд бол нэлээд дуртай, өөрө гитар тоглох дуртай. Тэгтээ сайн чадахгүй сурдаг, байнга сурдаг тэгээд хөгжим тоглож сурах юмсан гэж их бодож ирсэн. Би амьд хөгжимд бас их дуртай. Аа нээрээ Монголд очиж байгаа одоо Монголынхоо энэ нөгөө юун дээр юу яаж штэ ордны хажууч юу байдаг вүлээ? Яа юуны чуулга вүлээ? А дөөрмөр болоод драмын театр уу? Биш биш. Дөөр болоод идэв. Хоёрын төв өргөөл. Аа юу вүлээ? Тэрний хажууд чи юу? Филермон. Аа Филермон. Филермон. Эй за одоо Филермонд очиж байгаа би одоо юм жоохон балет малет те нэг жоохон нэг юм сонгодог одоо урлаг руу жоохон орё гэж би бодоод байгаа шүү дээ. Тэгэл хүүхдээ бас гоё хувцлаа л өөрөө гоё хувцлаа л те их нэртэйгээ гоё хувцлаа л тэгэл нэг юм одоо юу гэдгийг тунгалаг таймер маймер хамаа тэр чи яадаг хөлөө учиртай гурван толгоо оо учиртай гурван толгоо дөөр мөр одоо гайхамшиг шиг шүлдэ базар байна эхлэе гэж би бол бодоод байгаа. Тэгээ 7 хоногт нэг удаа үздэг. Тэг хүмүүсээ сурах сонсох нь баг одоо билет нь олддог биш үү? Одоо ч зогсцсон байгаа л та. Оо тий одоо зогс. Ер нь бол ер нь олдохгүй шүү дээ. Олддгүй гэж чинь тий. Харин тийм бай. Би ч одоо их хожуу тийшээ орлоо. Би хурж ирээд нөгөө Ромео Жулиеттаг үзэн Ромео Жулиеттаг балетыг тавьсан шүү дээ. Үзэн гээд үз чадахгүй байсараа карантин л айцсан. Би тэрэнд л жоо харамсаад. Аа яа. Тэгээ нөгөөд ямар ч хэлсэн тим чиглэл за чиглэл рүү чигчтэй одоо тим юм үзэж эхлэе гэж одоо энд Америкт 3 жил байлаа. Тэгээд Америкчууд энэ шарууд хүүхдүүдээ яаж хүмүүжүүлж ийн ингээл нэг хажуунаас нэг ажиглаад тахад бол бүгд л одоо тим дөөр сонгодог хөгжим те балет үздэг. Тэгэхээр юм хэдэ болоо бас тэрийг дагайл гэж би бодож байна. Окей. За миний хувьд бол юм байна. Тэг. Болсон. Болцноо. За. Болсон.
За би маш тавчхан бөгөөд тодорхой ярий. Норшихгүйгээр ярий. Яг бүр орлын үс энэ хардаа бүр яг энэ спротын рок мок гэдэг нэр их цмар их шиг юм уу юм. Дөлгөөнийг шилж жигцсэн энэ одоо сунгаа альцуд наав гэдэг зангалах. Харин тийм ээ шилжлээд буцаад гэм үү. За хөгжмийн талаар бол одоо мэдээж сонгодог хөгжим нэр би очиротого юу вэ шүү? Санал нэг байна. Тэгээд тоор маань ирэхээр нэг цог үзчи. Ёстой хамгийн түрүүнд юу яа чи? Манай гэр бүл танай гэр бүлийг юу театрт урьж чи тээ. За тий хэлсэн. Аа тэгээд хамтдаа үзье. Дөлгөнөө битээр бас яг ерөнхийдөө би Монгол дахтай аяг үз аймарч ихэнч юу юм бэ? Ингээ үзэх ер нь хаяада үзчдэг байсан. Тэгээ зарим нь бол ажлын шаардлагаар зарим нь ингээд бүр ингээд зориулж өдр үздэг байсан. Аа тэгээ надад Монголын маань одоо би бусдын нь бол муулж байгаа ч манай Монголын балетийн урлаг бол бүр за уучлаарай нэрээ би бол тийм гайхамшигтай балетийн урлагийг бол бис дүнхээр бахархсан. Тэгэхээр балетийн одоо ямар нэгэн гоё тоглолтыг одоо үзэрээ гэдгийг бол хэлмээр байна. Тэгээд бид Ромео Жулиеттаг үзэх гээд карантинд одоо ороод үзэж чадаагүй. Тэгээд босод мэдээж Монголын сонгодог урлагуд бол бэст л та. Гэтэ над бол балетийн урлаг бол бүр хамгийн бэст санагдсан. Тийм. Тийм байгаа. Аа тэгээд дөлгөөнөөр нэг бүр зориулж Стокгольм хотын төв театрт нь сонгодог юг бүр Пледийн захиалж ирж байгаад үтсэн. Яа харахгүй. Одоо бид нар чинь тэнд нөгөө нэг хар бор ажил хийдэг учраас тэр болгоно нөгөө нэг ингээд мэдээж классик юм үзэх гэж бол хувцалт нь хүртэл цаанаасаа тэгээ бүр өөр юм гэсэн юутэй байдаг. Тэгээ бид төр тэр өдөр бүр өөртөө хамгийнхан гоё хувцсыг өмсөөд, косчо пичакон өмсөөд ингээ очоод яг тэр юунд нь ингээ сонгодох хөгжим нөө оркестрийн тоглолтыг үзсэн л тээ. Зүгээр л вау л байсан. Тэгээд тэр бол бас бид төрийн Стокгольм дөнгөрүүлсэн амьдралын бас хизээч мартагдахгүй нэг орой болж хувирсан. Тэгээд Европоо тэр тус маань хөгшин Европ ер нь Европын үзэгчид ямар байдгийг гэдгийг нэгдүгээрт үзэх гэж орсон, хоёрдугаар юу нь ямар байдгийг гэдгийг одоо тэр тоглолтынх нь ур чадвар нь ямар байдгийг гэдгийг орсон, үзэх гэж орсон. Тэгээ ер нь ямархуу зарчмаар тоглолт юм байна гэдгийг үзэх гэж орсон. Эхлэл юмыг үзэх гэж ороод эхлэл юм мэдэж авч гарч ирсэн. Зүгээр л бэст юм билээ. Тэгээд миний бодлоор бол одоо ингээд гадны нутаг руу бид нар ингээд аяллаар явда штэ. Тэгтээ ядаж нэг тухайн тэр орныхоо нэг аль бол классик кино гэж юм уу ядаж классик нэг тоглолтын бүр зорж байгаад үзээд явбал тэр аялал бол үнэхээр гайхалтай аялал болно шүү. Амстердам очихдоо үг нь үзэх байсан тий, төвшөө нэг ярьж ирсэн шít бид нар тий. Чи нэг гадааны гоё тоглолт болтой гэдэргээл театраар нэг явж үзүүлж ирсэн шít тий. Дааж одоо хугацаа богино байсан учраас үзэж чадаагүй. Амстердам бол дараад ичж хагаад нэг үзнэ гэж бодоод тий. За тийм байна. За хөгжмийн тал дээр бол нэр би амар нурштив биш үү те ингээд өөрийнхөө амар ихэн боддог учраас бодлоо хэлэхэр л нурцсан болчихд юм биш үү ой тэр мэрийг бодоод ах хэрэг үгүй л юма ярилцсан одоо яах вэ те тэгээд үгүй яах вэ за тэгэд юу юм бэ би бол эхлээд оюутан байхдаа заа би нөгөө юу хөгжим аягүй сонсдог байсан одоо юм рок pop гэдэг юм штеп. Одоо нэг 30 гараад ирсэн чи миний бодлоор нэг юм өрчл яваад тах шиг юм надад санагдаад байна. Тэр тэгдэггүй нэг 5 жилийн нэг дараа өөр хөгжим сонсдог, өөр урсгал сонсдог. Одоо би бол нэг тийм амьд хөгжим сонсго амар дуртай болчиход байгаа штеп. Тийм. Нэг тийм амьд хөгжмийн тэр нэг тийм юуг л амар ойлгож, бүр өмнөхөөс илүү их ойлгож сонсдог болчиход байгаа юм. Тэгэд энэ амьд хөгжим илүү бас ингээд нэг тийм ойрхон байгаад байгаа юм шиг надад санагдсан. Тийм ажиглагдсан уу юу ер нь ингээд таанад тийм үйлчлэл одоо ингээд за төвшөө бол мэдээж битөөртэй зөндөө ярьж ирсэн 10 жилтэй багт нөх хипхоп дуулдаг гэсэн хэрэг мэдээж хипхоп сонсдог л байгаа шүү дээ тий. Сонсдог гэсэн баг одоо бол хипхопыг тэгж гүнзгий сонсож байна бас тий. Юу шиг бас арай өөрчлөгдсөн эсвэл гацгийн яг тэрэндээ байгаад байна уу? Ганцхан тэрэндээ л байгаад байгаа шүү дээ. Байгаад байна уу тий. Хүмүүс тэгэл эдгийн тий. Над бол өөрчлөлт гэдэг юм шиг санагдсан шүү дээ. Аа. Тийм байна да. Болоскё. Болцсон. Зохиолын дуу хэр сонсож байна? Зохиолын дуу хол замд л гоё юм билээ.
хөдөө орон нутг руу явж хол замд л гоё. Тэгтэл хол замд олол тэр ёо Нирвана ч юм уу Guns N' Roses ёо тэр классикуудыг сонсоод явхад асал эвгүй штеп. А тэгтээ бас сүүлийн үед тэр трэппиг бас хөөрхөс сонсоод байгаа. Cardi B-д бол бас хаяа сонсчиход гоё юм бэл. Хааш ус. Хөөрхөн октод л трэп сонсох хэвээр одоо их шоулно. За зүгт. Хөвчм шиг сайхан юм гэж алгаа тий. Дах бүгд. Надад бол тэгж санагддаг. Саяхан 2-7 хоногийн өмнө байна уу хэзээ байна. Би нэг хүүтэй уцаар яж байгаа тажуу давсар толгойсан байхгүй. Тэгээд тэр миний яриаг сонсцоод надаас ус байхгүй. Та хүүгээд хамтлаг мэдхүү гэж. Тэгээ нөгөө билетийг авсан чинь тоглолтны цуслагдсан гэж коронавоос болоод. Тэгэл тэгсэн чинь над бол амар гоё санагдсан. Хөгжимчтэй агуу юм даа л гэж бодож байгаа юм чи. Тэгэл асуусан чинь тэр хүн чинь нөгөө нэг сонсголоороо ингээд мэдсэн биш. Энэ яг Монгол хүн байна даа гэх тээ. Тий. Яриаг нь сонсоод хажууд нь юм ярьсан чинь юу вэ л гэдэг байгаа юм шиг сонсогдсон юм уу. Тэгэд бол надад гой санагц. Яг нэг миний аавын тухайч асуугаад байгаа юм шиг, миний ээжийн тухайч надаас сууж байгаа юм шиг тийм зүйтэй. Тэгэл бид тэр хүү амтлыг мэдхүү гэхээр нь л миний аав ч гэж хэлчихвэр юм шиг нэг тийм бас хүнд амар гоё юм сэтгэл хөдлөлт юм байлээ. Тэгэд би анх удаа тэгж бодлоо хөгжим гэдэг юм бас үнэхээр агуу юм байна гэж бодлоо. Миний өөрийн сонголт бол би 10 жилээс ахгуулаа хипхоп хөгжим их дуртай болсон. Би өнөөдөр хүртэл ер нь хипхоп хөгжим сонсож байна. Хипхоп бол ер нь би баяр сонсдог. Одоо тэгэл ихэвчлэн би Монгол хипхоп сонсож байна. Яагаад гэвэл нөгөө нэг надад хөгжимд хамгийн чухал юм үг гэж би өөрөө ойлгодог. Миний нөгөө нэг надад хамгийн чухал юм үг байхгүй юу тэр дууны. Тийм болохоор би яг юу хэлж ийн, яаж хэлж ийн гэдэг нь надад айгүй нөгөө нэг айнаасаа илүү их чухал санагдаад байдгийн. Тэгэл би хипхоп хөгжимд бол дандаа л үгийн сонсдог ч юм уу тийм болохоор сонсоход хамгийн их ойлгомжтой юу хамгийн мундаг ойлгохоор Монгол хипхопудаас ер нь төлхөө сонсдог. Яг алиг ихэвчлэн сонсч одоо чиний хувьд бол хипхоп одоо юу одоо шилдэг артист гэвэл одоо чи хэнийг гэж нэрлэх вэ? Тэгэж би бол яг тэр мундаг энэ мундаг гэж нэрлэж бол чадахгүй юм байлээ. Зүгээр яг одоо бүгдийн сонсч байна. Ван дэ бог сонсч байна. Тэгэл Тэн чинь нөгөө нэг юм үе үеэрээ л хөгжим ер нь өөрчлөгдөд идэм шүү. Тэрийг л би харж ин л да. Одоо энэ нөгөө нэг хипхоп болж байгаа хүмүүсээс а тэгэхээс биш би нөх амир би нөгөө нэг анх олдсгүй сонсдог байсан гээл одоо нэг айстоп мартахгүй гэдэг ах ч юм уу тэгвэл шал тэнэгэл байна л да. Яг одоо бол бас айстопын зарим юм сонсохоор жоохон сонирн байдаг ч юм уу тийм юм бол байж байдаг шүү дээ. Тэгээ одоо Вандебо гоё гэж орчин үеийн залуучууд Вандебо сонсож байгаа. Вандебо сонсоод зарим нь таалагдахгүй ч юм уу хүн болгоны хөгжим хүлээж авч байгаа л ё мэдрэмж өгдөг бах тий. Хамгийн мундаг зундаг гэж надад бол ер нь их таалагддаг байсан хамтлаг болоод оппозит хамтлаг байна. Оппозитыг сонсохоор л надад өстой жинхэнэ өөрснийг нь хэлж байгаа нөгөө микрофон руу нулимна гэдэг шиг л үнэндээ зоргоороо зүгээр ингэж яг л юугаараа л хийж байгаа юм шиг санагдаад байдаг бахгүй. Ямар нэгэн нөгөө нэг юм хүчилж ингэж гаргаж байгаа юм байхгүй зүгээр яг л ийм сонирхлороо хоёр залуу тий. Тин дээр зүгээр өстө хаанга гэдэг шиг л хаанга янаа л гэдэг шиг л яаж юм да тэд нар чинь жинхэнэ нулмаал чигэж их яадаг ус нэгсэн чи дааш тэр чи одоо болоод инрэл чи уунаа нууц юм шиг л нь штэ тий там тулга тэр өөр надад их таалагддаг байсан. Тэгээ би бол өөрөөр ер нь хипхоп хөгжим их сонсох дуртай. Одоогоор хүртэл сонсож байна. Тэгэл яг жоохон тавгуу мавгуу байхт ч юм уу чихвчээ игээл хипхоп хөгжим тавьчаал тэгэл гудамжинд явахаар л надад нэг тийм ийм нэг зэвүүн мэдрэмж төрдөг шүү дээ. Яг нэг өөрт ингэ нөө харууд нөө харууд нэг ингэж явдаг шүү дээ. Далим алим ам ам бүр зөөрцөө. Би бүр нэрээ тогломгүй тэгж явмаар санагдаад идэв шүү дээ. Ингээ зэвүүн зөвүүн дуу сонсохоор аа стее. Галяг нэг жоохон сонирн болцсон байж байгаа л сэтгэл санаа жоохон өвгүй ч юм уу яа би мэдгүй нэг хүн дийм үе байдаг шүү дээ нэг жоохон гонсон мэнс ч юм уу тэр үед ингээл зэвүүн дуу сонсоод явхаар ингээд өөрөө ирэхгүй явц мод өвгүй болоод ах шиг санагдаад байна та зэвүүрэл хэлэх үү тээ толгоо молгоогоо хөдөлгөөд зүгээр гудамжинд зүгээр сакрмаар санагдаад хүү амтай харагдахаар хэрүүл хэмээр санагдаад
тэр нь ч юу юм зүгээр тэр бас их гоё тусалдгийн юм шиг санагдаад ийм надад хөвгөн хүнд бас ингэж гоё хүний сэтгэл засдаг юм ирчүүч өгдөг ч гэдэм юм уу. За тэгэл миний сонсдог хөвгөн тиймэрхүү байна да. Яг өндөө тэр сонгодог монгодог бол би ястаа сонсож мосоогүй сонсоё ч гэж юу нэг боддог ч хүү. Ааха. Манай эхнэр л балет үзье гэдэг энд байгаагийнх нэг балет үзье гэдэг. Тэгээд би үзье гэж хэлсэн байгаа. Тэгээд яг өөрөө бол нэг хүч чадал гарахгүй л байна л да. Алуу үзэх явуудах хаана үзэхүү гэдэг. Ааха. Тэгэл яг хөө нэг өдөр цаа чи билет аваад ирнэ л тээ. Тэхээр нь л нэг очиж үзэх байх л гэж бодоод байна. Ааха. Тэгээс биш яг сонгодог хөгжим мөгжим тийм ингээл нөө нас ахаад нэг миний сонсдог хөгжим өөрчлөгдөв ч гэдэг юм уу. Тэгсэн юм байхгүй ер нь хипхоп та их үнчээр сонсож байна. Ааха. Зохиолын дуу муу сонсноо мэддэг дуунууд ер нь одоо сая сүүлийн үед хийд болж байгаа дууг бас сайн мэдэхгүй байна зүгээр ээж юм бор аяг маяг аргалд явсан ээж мэжиг бол хүн дуу бол ер нь дуулнаа жирмийн цагаан нуур муурыг бол бас дуу суухгүй би ааа дуулалт хүрээл түрээл явчихна танаа хүү вандибой өдрийг сонссноо ер нь сонсоод хэрвээ хүү би сонсгосон л тоо тэгээд сонсохгүй байна. Манай хүүч бас нэг арай жоохон өөр хөгжим үгжим сонсдгийн шүү гама. Аа. Өөрө би ч их гэдэг оролдоод идэх байхгүй юу? Өөрө тийм сонирхолтой. Тэгээд нөгөө төгөлдөр хуур дарж байгаа. Тэгээд тийм болохоор энэ төгөлдөр хуурны аймаг ч юм уу. Тэгээд энэ чинь нэг юу юм байна л да. Энэ нөгөө яг нөө цаг үеэрээ одоо энэ чинь нөгөө 10 жилийнх нь юу гэлөө сонирхол сонсож чинь тэргээрэл явдгийн байна эднэр чинь. Аа. Тэгэхээр Германы хөгжим мөгжимч байд юм уу юу ч байдгийг нөгөө нэг найзуудаасаа бид нар ч нэг тэгдэг штеп. Аа. Тэгээ найзуудаасаа сурхаас биш нэг аавын зөвлөгөөгөөр нэг тэгдэг сонсоод сонирхох юм гэж байхгүй юм байна л да. Би ч бас хипхоп руу түлхэж унгаач гэж нэлээ үзсэн. Тэгээд ер нь тэгэхгүй юм шиг үлээ. Аа. За. Явж явах гинт түлхэ унгаач тийм үгэд бас үзсэн. Тэгээ болохгүй юм биш. За. Бонус хэдвээ яах уу? Ар араас нь шууд залгуулад асуугаад яваа явчих. Одоо хүмүүсээс ирсэн бонус хэдүүдийг юу яачих вэ? Хамгийн сүүлд нь гурвуул. Хамгийн сүүлд нь гурвуул явах. За тэгээд. За окей. За ойлгомжтой. За очроороо одоо орох уу? Яах вэ? Яах уу гэж. Ямар вэ очроо? Тэр ямар вэ? Түшэг дээрээс үнэндээ сонирм болгоо иччээ. Хонь олгоо иччээ. Хонь олгоо. Ёстой хонь олгочих. За, миний энэ сэтв жоохон deep сэтв. Зүгээр нэг хитгэ өдрийн өмнө ингээл чатар маазрал юм биччихсэн хүн өнөөдөр ингээд хорвоог орхио явчлаа те. Тэгээд би бас энэ талаар нэг жоох ярмаар санагдсан л даа. Надад бүр 2-3 өдөр үрсэн санаанаас гарсангүй. Би жоох ихтгэж ядаал ямар сони юм бэ тэгээд. Яг хөө цаашдуулал ингээл бодхоор тэгээд хүн гэдэг ч нэрээ. Эсвэл нэр хариугүй л юм те. Тэгэл хизээ одоо өөд болох нь мэддэхгүй. Тэгээд яг ч одоо юу гүшмэр ч юм дэ би одоо яг асуултаа бас яг мэдэхгүй л байна л даа. Үхлээс айдгүй хинчтэй хайшин эсвэл одоо өөр амьдрал байдаг болов гэж бодсон жаас бид нар ингээл баг бахтай их л ярддаг байсан сэдв штэ ингээл байнга л ярддаг те одоо үхэд хүн хайждаг бол ч гэсэн зүгээр би нэг юм тэг юм үхлийн талаар нэг ярмаар санагтаад ирсэн тэгээд яг асуултаа ингээд гой юу яаж чадахгүй байна. Тэгэхээр одоо юу гэж хэлмээр юм бэ? Зүгээр л нэг энэ талаар л нэг ярмаар санагдал. Асууя. Төхлийн талаар одоо юу гэж боддог вэ? За одоо цаашлаад одоо үхэд өөр амьдрал байдаг болов те. Аа. Яг энэний талаар та хоёр нэг яриач. Аа. За төвшөө эхлэх үү? За би эхлэе да. Одоо тэгэхэд. Одоо мэдээж амьдралд нөгөө бид нар бас өмнө сэдвүүдээс өхөж гаргаж л ирсэн л да тий. Амьдралд одоо хамгийн хэцүү юм одоо үхэл өвчин тий. Энэ хоёр л одоо хэцүү. Тэрнээс бусад одоо тулгарч байгаа юм болвол
Тэгэл одоо цаг хугацааны аясад эдгэрэл ч юм уу те сэтгэлээс тэгэл арчигдал алга болдог мартагддаг ч юм уу эсвэл тэгээд тийм хүчтэй нөлөөлдөг юм шиг. А энэ үхэл өвчин зовлон хоёр л хамгийн хүнд те тусдаг юм болов. А би бол үхэлтэй бол үхэл гэдэг энэ зүйлийн талаар бол оюутан байхдаа 10 жил байхдаа бол их өрөөсгөл бодож явсан юм байлээ. А яг үхэл гэдэг зүйл хүний амьдралд одоо ямар амир хүчтэй нөлөөлж хүний амьдралыг өөрчилдөг юм бэ гэдгийг яг ээжийн яг нөгөө өвчтөө байх тэр үедэд ээж маань 3 удаа яг ёстой үхэхэд босоод ирсэн байхгүй. Хамгийн сүүлд нь эмч нар одоо бид нар бол хамгийн эцсийн аргаа хэрэглэлээ. Аппаратанд оруулла. Одоо тэр чинь ингээд 3 хоног шоконд ороод босч ирэхгүй байгаа байхгүй. Тэгээд энтлийн гүрээнийхэн суцнаас одоо артерийнхэн суцнаас цусыг аваад тэгээ аппаратанд ор шүүгээд буцаагаад энтэл рүү ингээд оруулж байгаа байхгүй. Яг тэгэл одоо ингээд хэрвээ ээж чинь өнөөдөр ингээд босохгүй бол би аппаратаа салганаа гэдэг үгийг сонсох тэр мөрчил үхэлтэй би одоо хамгийн ойрхон одоо үхлийг мэдэрсэн тэр агшин юм болов гэж би л хувьдаа боддог байхгүй. Тэгээд харин аз уулж ээж маань одоо яг тэр өдөр бүр яг эмчи хэлсэн үгийг сонссэн юм шиг төд удалгүй нүдэнэ гээд хаана байнаа гэд тэгэл нүдэнэ гээд хүмүүстэй яриад тэгэл айгу хурдан тэнкрээ. Тэгээ би ээжтэйгээ дараа нь ингээд ярилцаж байхад ээж тэгчихсэн байхгүй. Ингээл бодоод одоо би тэгэл ингээл үхчих юм бол би эргээгээд одоо яг энэ хүний амьдралд юунд тарамсах вэ гэд тэр бодлоо ингээд надад хэлсэн нь эргээгээд хүний амьдрал гэдэг чинь үнэхээр богинохын бид энэ богинохын амьдралд те шал хий дэми зүйлийн төлөө ингээд одоо айгүй их цаг алдат юм байна гэдгийг ойлгож авсан. А дээрэс нь би нэг л юмыг маш сайн ойлгож авсан. Би яг ээжгээ тэр нэг үхлийн мөчид ирэхэд эргээгээд амьдралд харамсахгүй байхын тулд би яг юу хийх ёстой вэ гэдэг дээр л ерөөсөө үлдсэн амьдралаа л фокуслый гэж бодсон. А тэрнээс биш би нэг өнөөдөр нэг одоо байртай болох ч гэдэг юм уу, аамарлаг машинтай болох ч гэдэг юм уу, эсвэл бол нэг аамар том барилга барих ч гэдэг юм уу. Энэ дээр бол фокустай байхгүй. Миний энэ хийж байгаа юм маань эргээгээд Надад гоё хайп байдаг. А эргээгээд би одоо яг тэр үхэх мөчд ирэхэд заац би ч одоо хаашаа харамсахгүй сайхан амьдрал үхчихээн дэ харамсахгүй байх тэр юмн дээр л очсон. Тэр үхлийн талаарх миний ойлголт ч юм уу, миний бодол бол ерөөсөө тэрдээ товчхон бөгөөд тодорхой хэлэхэд бол. Питер Юбар Монгол улсны 100 эхнэр шиг санагдахын нэг сосур оромгоо орсон. Чирэн дээр сосур оромгоо хийсэн санагдаад энэ яг сосур орон гэдэг нь над нөгөө нэг ир хүнийхээ надад тийм их гоё ир хүн шиг санагддаг байхгүй нэг тийм онгроо тэ нэг надад бас нэг юу нэг тиймэрхүү ирчүүд их таалагддаг яг шударга онгроо яг өөрийнхөө гараар бүтээж чадсан тэгээд чадсан юмдаа ингээд бүр нэг юм бахархалтай ирдүү байдаг тэ Тэгээд сосур урамгад юу ч ярьж ирсэн. Тэгсэн чинь тэгж хэлж ирсэн. Би бол өвхтэй хүүхдүүдтэй гоншгон ад энэ их чинь гээрэ, тэр их ч тэгээрэ энэ чинь гэсэн шүү гэж би гоншгон моншгонохчгүй. Би зүгээр өвх хөрөх юм бол би хүүхдүүдтэй аав нь ер хүн шиг амьдэрсэн шүү гэж хэлээл өхөн. Хийжсэн баггүй юу? Тэр үг надад айгүй гоё санагдчихсэн. Тэр юу илэрхийлж байгаа нөхөр яг миний ойлгож байгаагаар тэр хүн амьдралаас авах таашаал авцсан байгаа хөөхгүй өөртөө сэтгэл хангалуун байна. Одоо хэдэн настай ч байд энэ тэр хүн 60 урж гинөө 60 гар настай ч байд юм уу эсвэл 50 нэлен гарцсан ч явж гинөө те. Тэр хүртэлх амьдралдаа тэр хүний чинь сэтгэл хангалуун нь тэр үгээр ингээл илэрхийлэгдэж байгаа сте. Яг очроогийн саяны хэлсэн шиг ингээд Надад бас тийм найзуудгаа алдсан тохиолдол зөндөө байна л да. Би өөрөө энд байж байхад тэгэл тэнд нэг цаг бус юм болчтой тий. Бас л аваар өвчин зовлон өчнөөл юм тохиолдол ингэсэн үе байна. Тий, тэглээгээ зүгээр яг хуу тэрнээс би нэг л юмыг ойлгож авсан. Бид нар өнөөдөр амьдарч байгаа амьдралдаа сэтгэл хангалуун л байх хэрэгтэй юм байна. Миний ерөөсөө л дандаа хэлдэг юм болоод
хилдэг юм боловч гэж та одоо энэ нөгөө подкастаар орсноос хойш миний хилээд идэг санаанууд тийм л байгаа байхгүй одоо зүгээр заавал байрны төлөө заавал машины төлөө тэгж битгий амьдраарэ тий зөвхөн аз жаргалтай элэг бүтэн байхын төлөө байгаа цаг хоромдоо байгаагаа мэдрүүлж л амьд явбал надад бол гой санагдаж байгаа байхгүй тэгэхээс биш өнөөдөр чи муу байна би сайн байна гэж нэг нэгнийгаа Гэтэл тэргүүл төрөл өгөхөөр оронд бид нар нэг хин энийгээ шүүгээд яах юм бэ тийм үстэ. Тэгээ миний бодож байгаа юм би өглөө гэхэд ямар ч байсан сүулт нь энэ хүн ийм юм хийсэн маа л гэж л юм үлдээсэл гэж би боддгийн. Тэр тэгээс үүш намааг нэхтэй энэ мундаг байсан шүү. Энэ хайрын хүн байхгүй болчлооч гэдэг юм уу тийм ихгүй зүгээр намааг миний дөрөв хөхөд миний аавч ир хүн байсан шүү дээ гэж бодлоо л ихэд л болчихж байгаа байхгүй да тийм үстэ. Тэгээс биш заавал миний аав биднэрт бүгдээрэнд нь байр үлдээлээ, мөнгө үлдээлээ, намааг үди зэрэгтээ өсгөж хүмүүжүүлсэн, намааг боловсралтай болгосон гэ би тийм юм юм бол нэг хүүхдүүдээс хүсдэг байхгүй юу? Миний бодол бол нэг тийм биш зүгээр. Яг гэвэл энэ хүүхдүүдийг нөө гаргаснаараа би өөрөө таашаал авч байгаа байхгүй юу? Энэ ингээд би нөгөө нэг одоо Яг ингээд гинти үхэл зовлон боллоо шүү гэдэг юм уу тийм юм болох хүртэлх өнөөдрийн хугацаанд би энэ амьдралаас өөрөө таашаал авч байгаа хгүй хүүхэдтэй болсноороо тий одоо хүмүүс хүүхдийг асуудал гэж хардаг бол энэ асуудлыг би өөр дээр авчирснараа надад таашаалтай байгаа хгүй тэгээс би чи ингээд амьдрал амар сэтгэл хангалуун байгаад шүү дээ тийм болохоор бол би заавал Тэрний үр дүнг заавал хүүхдээс нэхэд байх шаардлагагүй гэж боддгийн. Би өөрөө тэрийг ашиглаж таашаал авчаад тийм үсттэй. Тэгээс сүулт нь тэрийгээ би чамааг үди зэрэгтэй өсгөлөө, би чамааг боловсралтай болголоо. Өсөх юм бол хийхгүй л байх хэрэгтэй шүү дээ. Тийм үсттэй. Өсөхгүй л бай. Тэр боловсралд нь хөрөнгө оруулахгүй л бай л та. Тэр чинь хүн л юм чинь цаг хугацааныхаа явцад бүхэл юм болж л таарна шүү дээ. Тэгэл одоо хамгийн гол хэлэх гэж байгаа юм яг уу Тэгээ сайхан дурсамжуудаа бодсоход л надад бол сайхан л байдгүй шүү дээ. Одоо яг зам шиг ийм байдалд орчоод бидгээ зүгээр найзуудынхаа тэр тухайн л боддгийн шүү дээ. Энд нэг тэгэж гоё байлаа, энд нэг ингэж байлаа гэж одоо үнэхээр бодит нөхцөл байдал дээр ингээд итгэмээргүй мэдрэмж л дээ. Урдных нь өдөр нь би оюутан байхад автобуснд явж байгаа л маргааш өглөө нь өчигдөр шин нас урччихжээ гэж тийм юм сонсч л байсан найзгаа тий. Хүн мэдхгүй яг ийм Юм төрдгийг би бол өөрөө яг ойлгож л байна л да. Гэвтэл бодит байдал дээр тэгэл байхгүй болсон чи байна. Энд чинь л яг л бодит байдал шүү дөгш. Тэгэхээр одоо сайхан дурсамжууд тэгэхээр л одоо хамгийн чухал юм миний харснаар бол хүний амьдралд сайхан дурсамж юу нас гоосо орон цаг их нүгтгэн юм шиг санагдсан шүү надад. Хүний үлдээсэн нөгөө амьд дахуудаа үлдээсэн сайхан дурсамжууд те. Мм. Яг л одоо өнгөрсөн найзуудынхаа тухай бодохоор дандаа л гой гой юмнуудаа л боддгоо шүү дээ. Бидний нөгөө нэг энэ тэнд хөглж ийсэн, пагтлж ийсэн тий. Аа. Нөгөө тий гош хоолж ийсэн ч гэдэг юм уу. Тийм юмнуудыг бодоол тэгэл би ер нь одоо тэр найз нөхдийнхөө надад үлдээсэн гой дурсамжинд л талархаж явдаг та. Бид нарт бас нэг илээсэн сайхан цаг хугацаа байсан байна тий. Дурсаж явах юм байна. А тэгээд тэр сүулт нь яг одоо яа төгсөн хинч мэдэхгүй учраас дурсамж л үлдээд юм байна. Тэгэл цаг хугацаа бол бүгдийг имчилнэ. Тэр бол ойлгомжтой. Тэгээд сайхан найзыгаа сайнаар дурсч явах шиг сайхан байхгүй л гэж л бодож явдаг да би бол. Тэг өхлөөс бол мэдээж бүхэл хүн айдаг байлгүй дээ. Би ч гэсэн айдаг. Гэтэ нэг л юм боддог. Би яг өхөө өрүүлнэх гоншгонлгүй тэгэл Тэнт ингээд сууж байгаа л оо гэл ингээд өгчүүл надаа биеинд амар байх гэж бодоод ит юм бэ. Цохохгүй гарав. Тэ өвчин зовлон тусах юм бол бас нөгөө хин энд хаалгаатай байхгүй да энэ ч нөгөө өөр хөхтүүд ээ заа орчин тойрныхон доо тэ. Аа. Аа ижил тэгэл нөгөө санхүүгийн талаасаа ч юм уу бас хэцүүлдэ тэгэхээр хэдүүл бас өөрснөө техгүн тул бид нэр өөрснөө л би хаага бодож хичээж спортоор хичээлж за спортоор хичээлдэг юм аа гэд ядч ил идэж ууж байгаа юмда анхаарал тавьж л байх хэрэгтэй юм шиг байна тий. Аа. Тий, тэгэл өвхлээг л одоо яа тий эсвэл би тэгэл заримдаа ч боддیں۔ Тэгэд намайг чим буудах юм дээ гэж бодож байгаа юм чи. Ингээд өвхөх нь болчвол эндээс түнк гэл ингээд өвчүүл амар тэгэд хий да амар тий. Өө нөгөө ч тэгээд явж байгаа өвчсөн гэж хэлээ гэл тэгэл амар. Ишгүй бас нөгөө өвчин зовлоо ягаар тэг юм бол бас их зовж өвхөх юм бол нөгөө үдчихэж байгаа хүмүүстэй хэцүү л дээ. Өгч байгаа юм тэгээ зовсон ч гэсэн нөгөө тэр мэдрэмж нь тэгэл байхгүй л болчих байлгүй дээ тий.
Тэгээ одоо яг дараагийн амьдрал мандрал гэдэг иймийг би одоо бас яг сайн мэдэхгүй л байна. Одоо тэр талаар ч одоо байдаг ч болов байдгүй ч болов гэж бодчихсон үе байгаа бах л та зүгээр. Гэхдээ тэрэн дээр нөх амар тийм төвлөрч мөвлөрч нэгэд исэн ч юм болов зүгээр яг байгаа амьдралдаа л сэтгэл хангалуун амьдрцгаая залуусаа гэж хэлэх үгүй нэг юм бас сүйд нэвтэх хэлчмээр байна тий. Тэгээ одоо хин хиндэ нэг сайхан найз нөхөд гэлтгүү гэр бүлтэй одоо өдөр болгон талархаж яваарач гэдэг юм уу юм гэдэг одоо тэгээд тиймэрхүүл байдалтай байвал бас их зүгээр юм шиг санагдаад байгаа шүү дээ. Гэхдээ бас яг бодит амьдрал дээр нөгөө нэг байнга талархаад идэгчл худлаа л да тий. Тэгэл хүн тэгэл ер нь яа юу ч хийсэн хаан ч хийсэн буруу зүрүүл юм хийхгүй явал тэгэл тэр чинь л одоо хамгийн зүйтэй юм л болох байлгүй дээ. Мөр мөрөөрөө урт гуртахаар сайн хийцгээж ивэл тийм. За тэгэл тиймэрхүү байна да. За за. Очромын сэтгэлээ жоохон унаад байна уу? Зүгээр үү? Гэхдээ нэг ч айхтар ч унаж барьсан байхгүй л дээ. Зүгээр л яг ингээд бодхоор амар тийм юм. Их сонин санагдаад байна л дээ. Гэтэ яг би урд нь одоо үхэлгээл гэхээр юм их айдгүй байсан тий. Аа тэгэл хүн болгонд ламбардан мэлдэв гэсэн өхөө өрөлхөө гизээч өхөн штэ тэгэл зам гарч гаталж байгаад одоо 5 минутын дараач өхөн штэ гэж их омглон ярьдаг байсан. Гэтэ одоо ингээд бодохоор амьдралд илүү хайртай болцсон юм уу? Эсвэл одоо өхөхөөс тэгж айдаг болчиход байна. Одоо би бол нэг өхлөөс жоохон айдаг болчиход байгаа байхгүй юу? Ингээд сайхан амьдраад, ингээд сайхан зоригтой, ингээд сайхан даа жаргалтай амьдралж байхад тэгэл төгсгөлний үрсэл өхөл болчиход байгаа шүү дээ. Тэ шүү дээ. Тэгэл амьсгалж ийн гэдэг чинь үртэл тэгэл аа жаргал шүү дээ. Тийм биз. Тэгэхээр тэгэд энэ аа жаргал байхгүй болно гэдэг чинь үрсэл өхөл болчиход байгаа байхгүй. Тэгэ 2 жилийн өмнө манай аав харваад яг Америкт байдаг байсан. Тэгэл их ч ингээл ярьдаг байхгүй аав харуулчлаа. Тэгэд юу ч ярихгүй уулаа. Би чинь энд ингээл бачуураалга болохгүй юу болох болоо гэхдээ яаж ч би ч нэг айлт байсан. Тэгээд за найз нь ажиллаа гарлаа гэж гараа зүрлээ. Өдөржингөө машинд өгчдөг. Тэгээд зөте яаж хийж байгаа тэлээд аваад Монгол руу явсан. Тэгэл хазаар яхаа аав зүгээр сайхан босоод ирсэн. Харуулсан. Тэгээд сайхан босоод ирсэн. Ямар ч тийм за юу нэ харуулсан юм чинь нэг тал нь одо мэдээг болчдаг те ингээд тэгдэг гэхэл тэгээ тиймэрээс байхгүй аюу сайхан босоод ирсэн. Яг би зөвөр яг тэр үеэс яг 2 жилийн өмнөх үеэс хойш л ер нь тэгэл одоо нөгөө ээж аваагаа яг гоё хайрлаа да те. Аа ингээд яг хараа ингээд хоолоо яа. Гэжлэр нь боддог болсон шүү дээ. Зөв зөв зөв. Тэгээ өмнө бол яг хөө нөгөө одоо залуу хүн ч гэдэг ааш өмнө одоо очроо гэдэг хүүхэд бол ийм омог бардам те нэг л хээж авгаа зандарсан нэг тийм байдг ус яг тэрнээс хойш бол хэвээ яг л үгээр нь байх хичээдэг. Тийм л ата. Тийм шүү дээ энэ бүхэл хагацлж өөр нь бидэнд энэ амьдралын үн цэнийг бас толтол ойлгуулж өгдөг юм болоо та гэж би бас бодсон ш тухайн үедээ болвол тэрнээс биш хүн тухайн үед хэлсэн бол тэгж их оройроо орохгүй яг би энэ дээр тулаад ирэхэр тэр тусмаа хамгийн хайртай нандин хүний өхөл гэдэг юм ирэхэр хэвээ толтол ойлгуулд юм билээ ш. За за болцсон уу очроо? Болсон болсон болсон. Тий. Тэгэхээр одоо энийг сонсож байгаа олсууд ах юм бол та бүхэн бас өөрийнхөө яг ойлгож авсан ерөөсөө энүүгээр дамжуулаад амьдралын үн цэнийг л бид нар ойлгоод байгаа байхгүй юу? Үхэл гэдэг сэдвэс тэрнээс ш дараагийн амьдрал тэр деваач там ам бол хинч тэрийг одоо нотолчоогүй учраас би бол тэрэнд яг хүндэ итгэдэггүй. А зүгээр энэ үхэл гэдэг энэ сэдв хүн нас бараад хол одоо биднээс холдон орхин явж байгаа энэ бидний амьдралын үн цэнийг яаж ойлгуулж ийнө гэдгэл их чухал юм болов уу гэж би боддгийн. Тэр энэчээс ойлгож авсан зүйлээ харж авсан зүйлээ хуваалцаарай гэж хэлмээр байна. Энэ сэдвийн дагуу тийм. За за окей. За би сэдвээс өгөх үү одоо? За тийг. Тийм миний цаг ирсэн байхаа гэж бодож байна. Тийм төвшөө. За
За, өнгөрсөн 7 хоног их сони юм боллоо. За, Дөлгөнөө бит хоёрыг нийслэлийн соёлын элчээр одоо болооч ээ гэдэг санал ирж байна. За, За. нийслэлийн манай нийслэл чинь соёлын элчүүдтэй биш үү? За. За, тэгээд бит хоёрыг бас болооч ээ гэдэг саналыг нийслэлийн соёлын газраас тавиад тэгээд бит хоёр одоо мэдээж хүм одоо нийслэлийн иргэдэч гэдэг юм уу Монголын ард хүм бит хоёрыг хийж байгаа ажил одоо нэрнрүү чиглэж байгаа учраас мэдээж энэ дээр бол татгалзах ямар ч ирэх байхгүй. Яагад вэхээр Байдалтай. тэгээд төрмөө өөрөө ингэж санал тавьсан учраас маш хүндэтгэлтэйгээр хүлээн зөвшөөрсөн байгаа. Тэгээд энэ цаг мөчид гэхдээ одоохондоо соёлын элч гэдэг үнэмлэхээ аваагүй байгаа л да, үнэмлэх өгдөг гэсэн. Тэгээд үнэмлэхээ авахаараа та нарт хоёртаа үзүүлнэ. Тэгээд хоёр Үзүүлээрэй. маань дараагийн подкастаар магадгүй нийслэлийн Улаанбаатар хотын чинь соёлын элчтэйгээ ярьж ирэх гэж ойлгоороо төвшөлтөө биш. Тэгээд хүн чинь бас яг тийм юу бодохоор бас их гойгоо юм орж ирд юм байлээ. Нөгөө нэг анги хамгийн сахилггүй хүүхдийг ангийн дарга болгочихор томоотой болчихсон шүү дээ. Яг тэрнтэй адилхан нийслэлийн хамгийн одоо нөгөө нэг одоо соёлгүй хүнийг соёлын элчээр тавьчихаар тийм соёлтой болчихсон. Би чи бас соёлгүй хүний таванд орчиж байгаа болоо гэж бас бодсон. Тэгээд тэр талаар гошин болов гэж бодсон шүү. Тэр бол а тэгээд одоо яг нийслэлийн соёлын газрын даргатайгаа битэр уулзаад бас нилээн зүйлийг тэнд байгаа нөгөө хүмүүстэй уулзаад нилээх зүйлээ үзэл бодлоо битээр бас эмзэглэж авдаг зүйлүүдээ тэ бас өөрийнхөө сүулт амьдарч исэн газруудынхаа ард иргэдийн талаар ер нь яахлаараа бид яг соёлтой одоо тэ хотын иргэн байдгийг яахлаараа соёлтой хот болдгийн талаар бид нар бас нилээн сэдвүүдээр ярилцсан л да, үзэл бодлоо илэрхийлсэн л тэ. Тэгээ би соёлын газрын дарагт нь өөрийнхөө бодож эмзэглэж авдаг зүйлээ хилээд тавьсан. За. Нинуугу. Тэгэд тэгж хэлсэн маань тэр эмзэглэж авдаг зүйл маань зөв үү буруу юу гэдгийг тооёроос одоо мэрэгэн ухаан тооёроос бас асуудаг юм уу да. Тэгээд бас сонсож байгаа улсууд маань бас энэ тал дээрээс өөрсдийнхөө үзэл бодлыг хэлээрэй. Тэ. Тэгээд нөгөө би ингэж хэлсэн байхгүй юу? Би юу гэж боддог вэ гэхээр ингээд яг үндэ нөгөө соёлтой иргэн гэж хин бэ, соёлтой усуд хин бэ гэдгийг ингээд бид нар ярилцаад тэгээ хэлсэн баг. Одоо яг нийслэл одоо ер нь Монгол улс ер нь хамгийн соёлгүй байгаа, хамгийн бүдүүлэг байгаа улсууд нь бол энэ урлагийнхан болцоод байнаа гэдгийг бол тэнд байгаа улсууд хүлээн зөвшөөрчилж байна. Яагаад гэхээр урлагийнхан одоо болцоод байгаа. Яагаад гэхээр урлагийнхан өөрөө хүмүүсийн нүдэн дээр ил байдаг. Тэ? Тэд тэр янз бүрийн юм хийсэн ч муу муухай юм хийсэн ч нүдэн дээр нь хэл, сайн сайхан юм хийсэн ч нүдэн дээр нь хэл. А тэгэхээр одоогийн байдлаар хамгийн одоо соёлгүй бүдүүлэг байгаа нь бол урлагийнхан болж хувирчаад байна. Тэ? А дээрэс нь тэгээ урлагийнхан маань өөрсдөө маш хүчтэй нөлөөлөгчнөр байдаг учраас тэд өөрсдөө их муухай байх юм бол иргэд хүртэл өөрийнх тэдний хүүхдүүд тэр дундаа даган дуурайна. За тэгээ сүүлд манай одоо хамгийн мундаг гэсэн бас нэг жүжигчин маань ээжигээ зодож харууллаа тий. Чи бас л одоо тэр чи урлагийн л нэг бас нэг хүн шүү дээ. За бас нэг урлагийн дуучин маань хар тамхины хэрэгээр холбогдлоо. Тэгээ би хэлсэн байхгүй. Төр өөрө тэр улсуудыг бас нэг өөрийнхөө шагналыг урамшууллаар тий. Нэг удаа үнэхээр та сайн яваар одоо үнэхээр мундаг хүн байна гэд нэг удаа тэр тэмдгээрээ шагналсан бол эргээгээд энэ одоо олон нийтэд энэ юу яадаг одоо энэ ээжигээ зотсон хэрэгээр одоо хар тамхины хэрэгээр ингээд байгаа энэ улсуудаас төр өөрө төр шагналаа хурааж авдаг нэг тийм одоо юу байж болтгүй юм уу? Айгу утгагүй ма тий. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан цол тэмдэгтэй жүжигчин ээжигээ зодож ард түмний дунд цоошлоор нэг гардлаа. Соёлын тэргүүний одоо мундаг нөгөө нэг бүр тэр нь бол бүр Оросын ардын жүжигчин шүү дээ. Цолтой хүн хар тамхи хэрэглэлээ. Энэ өөрө эргээгээд яг энэ урлагийн тоон чанагдчих нөгөө эдтэй айгу муухай үлгэр дуурайл юм аа. Өгч чадсан юм чи бас хурааж авдаг тийм хуулийн заалт ч гэдэг юм уу, тийм юм гарч ирэж одоо юуг санаачиж болдгүй юм уу гэсэн цааш уламжлалыг л хоцроод үлдсэн шүү дээ. Тэгээ энийг одоо ийм санал тавьсан миний хувьд бол би өөрөө зөв гэж бодоод энэ саналыг тавьсан байгаа. А тоо хоёр маань энэ тал дээр юу гэж бодож байна?
өгч чадсан юм чи хураач чаддаг байвал яа гэм бэ? Тэг юм бол аль аль талдаа би болохоор хариуцлагатай болох юм бол өөний чинь бас хураачдаг юм биш үү? Оо энэний чинь бас ингээд бас тэг би чинь бас энэ тэмдгийг авсан хүн бас буруу зүйл рүү орж болохгүй байх ёстой гэдэг бас тухайн авч байгаа хүнд бас нэгийг бодож хоёрыг тунгаах тэрнээс ч баярлаад өнгөрөх биш те бас нэг хариуцлага ирж байгаа юм шүү гэдэг ойлгуулдаг юм үн цэнтэй шагнал ч юм уу одоо шагнал гэхээсээ илүүтэйгээр үн цэнтэй байгаасаа гэсэн үндсэн дээрээс би энийг тэр хүнд одоо уламжилж хэлсэн. Тэг энэ зөв үү буруу юу? За очроо юу гэж бодож байгаа хөшөө? Үгүй зөвлөдөө. Тэгээ угсаа л бол наа чинь бол нэг бодоод тах асуулт л өстой биш вэ зүгээр л 100% зөв. Аа. Тэг. Угсаа л тэр чинь угсаа нэрэл соёлын тэргүүний ажилтан. Тэ. Монгол улсын шүү. Тэ. Тэ. Соён гэгэрүүлэх л одоо соён гэгэрүүлж байгаа л хүнийг одоо соёлын тэргүүний ажилтан гэх байлгүй дээ тийм ээ. Аа. Тэгэхээр одоо тийм хүмүүсийг болвол юу яг хэрэгтэй одоо тэр цолыг хураах хэрэгтэй дээрэс нь одоо ямар одоо юу гэдэглээ нэг хуулиар болвол нэг гинт хэрэг үүсчихсэн болвол тэрийг нь заавал хүлээлгэх ёстой тийм ээ. Аа. Гэтэл яг би зүгээр ингээд боддtiin л да. Одоо бид нар чи ингээд нөө хит нөгөө манай ээж аав үед байсан хитэн стратегийн дуучид муучид инээ тэрэгэл байгаа шүү дээ. Тэд нар бас их утгаараа соёлын өстой тэрхүүний ажилтан соён гэгэрүүлж байсан юм болов уу гэж би одоо ингээд хараад байгаа юм. Одоо ингээд орчин үеийн залуучууд одоо урлагийнхан маань болжлыг үл нэг жоохон буруу юмроо орчихгоо л байдаг тийм. Тэгэхэд одоо тэр өмнө байсан ээж аавын үеийн тэр одоо тэр урлагийн хүмүүс их л зүйл байсан юм шиг л одоо эсвэл нэг олонний өмнө ингээд гарцсан соёлыг түгэнэ гэд гарцсан хүмүүс тэгэл яг л тэр ажиллаа л хийдэг байсан юм болов уу гэж бодод байналаа. Одоо яг нөгөө ардчлал итгэхийн хүний эрх чөлөө чи миний дууг сонссон ч болно, сонсоогүй ч болно гэж нэг тийж хилдэг хүмүүс байдаг те. Та нар намайг одоо хүлэн зөвшөөрсөн ч болно, хүлэн энэ бол миний амьдрал гэл. Гэт үнэхээр л ингээл олонний танил болоод дээрэс нь олон дүүнер сонсож дээ те. Энэ болгон тэр хүний дөөрэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ ажлыг үнэхээр хийж байгаа бол бас нэг хариуцлага үүрэх ёстой шүү дээ. Тэ мэ? Тэгэхгүй одоо ингээд яг хүм би яг хүм яг хүмүүсийг тгийж хэлэхээр жоох одоо энэ дуучт муучт одоо юу тгийж хэлэхээр жоох дургуцаад байдаг хөөхгүй. Миний л амьдрал шүү дээ, тэ? Аа, та нар сонсны үгүй хамаа авахгүй. Тэгээ би хар тамхиа хэрэглэнэ яа, та хамаа авахгүй. Гэж болохгүй л дээ. Тэгэхээр ерөнхийдөө бол тэгэл хууль би ер нь тэгэл яг Монгол улсын ботой. Ерөөсөл хууль нь ч хангалтчаасаа тэгэл бүх юм л одоо л окей болчихо. Одоо ингээл хаа байсан дэлхийн алдартай дуучин Америкийн Крис Браун гэдэг нөхөр тэгэл найз охиноо зодоод 14 хоног нэг хотыг цэвэрлээл явцсан шүү дээ, тэ. Хүн болгон зургийн дараа л одоо энд яг ингээл одоо жишээл би Беркли гэдэг хотод амьдарч байна. Энд ингээл хүмүүс гимт хэрэгхийн яг хөнгөн гимт хэрэг гэх юм бол нөгөө олон нийтийн ажилтны годамж цэвэрлэн тэ явж л байдаг шүү дээ. Тэгэл яасын өгшөө ингээд оо би ингэсэн юм аа гэсэн тавьсан юм аа ингэсэн. Одоо маа чи юу годамж цэвэрлэе явж ингээд ингээд ярьж байгаа би харуудыг сонсч ирсэн, шаруудыг сонсч ирсэн тэ. Тэр юу ч хуулийн л чангарчаасаа л гэж бодоод байдаг шүү дээ. Тэр одоо Америкт бол бид нар ингээд мэдээ үтчих тэгдэл шүү дээ. Крис Браун гэсэн гэж найз гэнэ зодсон годамж 14 хоног годамж цэвэрсэн гэж ингээд баахан зураг мураг тавиад оо тэр ингэсэн гэж юм ин ингэж агсан тавьсан энийг ингэж цэвэрлүүлж юм тэгэл хуулийн чанга чи тэр одон байна уу модон байна уу мөнгөтэй байна уу мөнгөгүй байна уу өсто соёлын тэргүүний ажилтан байна уу тэр бол ерөөсөй падли яахгүй хийх ёстой наа хууль тэгээ хуулаа л даг гэл яач тэгэхээр хуулийн чанга байгаас л гэж би боддог юм да. За тэгвэл очроо маань бол энэ дээр дэмжиж чинь хамгийн гол зөв шүү баярлалаа. Энийг цаатах үрд өнгөнийг л харчаал энийг дэмжиж байгаа бох тий. За төвшөөгийн. За би дэмжиж дэмжие. За. Үчиж яах вэ? Үчиж одоо зөв л байлгүй л дээ. Тэгээ ер нь явж явж тэр тэр тэмдэгдээ ч юу н биш бах л да. Тэгээ нөгөө талаас харахаар энэ зайлвал бас л хүн шүү дээ бид нар чинь тэмцдэ. Хүний дотор сайнтаа муутаа байдаг. Харин нөгөө нэг алтар нэрийг дааж явна гэдэг чинь хамгийн хэцүү үн төргээл хүмүүс ярьдаг шүү дээ. Тийм. Одоо тэгэл тэрэн дээр л жоохон яац юм байлгүй дээ. Бүдэрж мүдэрсэн л юм байлгүй дээ, тий? Аа.
Тэгээ бас нөгөө талын адилхан хүн л юм чинь зад ёстой одон ч байна уу модон ч байна уу тэгээл зодхон зодоол татхан татаал явцгаж байгаа үст тэгээд бас тэрийгээ сайхан ухамсарлах хэрэгтэй байх л да тэгээд адилхан залуу хүмүүс нөгөө залуу насныхаа сониуд зан гарч гэдэг юм уу тий болж утгагүй хүн амьтантай нийлээ тэгээд яхарч одоо нэг хүн нэг жоохон алдартай болохоос чинь тэрийг нөгөө тойрон хүрээлдэг хүмүүс гэж нэг байна шүү дээ нэг хэсэг хүмүүс Тэгэл тэр хэдэн тийм нэг буруу зам руу айтайхан сайн хүү айлын хүүч байсан юм билүү яаж мэдхивдээ тий буруу зам руу оруулаа л нөгөө тийч юм баахан магтж байгаа л тэгэл нулимч мулимчж байгаа ч юм байгаа л бах ер нь явж яаж тэгэл хуу хүнээсээ өөрөөс нь болох байлгүй дээ өөрөө бас үнэхээр соёлын тэргүүний ажилтан би соёлоороо тэргүүлэх ёстой гэдгийг ухамсарлалцсан болвол эсвэл яг ухамсарлалцсан тэгэд мундаг харуулад явж байгаа залууч учраас зөндөл байгаа байлгүй дээ тий байлгүй яах вэ олон доктор ч муу ч байна сайн ч байна тийм тэгэхээр одоо тэр тэмдэгн өөрөө жоох өнгөцөлтэй байх хэрэгтэй байх л да би тэгж л бодож байна тэрийг өгснөөрөө тэр хүмүүс шууд тийм сэтгэл төрүүлдэг те за би ч одоо нэг соёлоор бол тэргүүлэх ёстой шүү одоо намайг уус ингээд даалгавар баг өгчөж байгаа юм байна гэсэн ойлголт төрүүлдэг ч юм уу эсвэл ямар нэг юм хамааралтай улсаасаа хамааралтайш болчих тийм үү нэг тиймэрхүү Тэмдэг өөрөө мундаг ач холбогдолтой байж ижил үүд дагавар гарах байх л да. Тэгэхээс биш зүгээр нэг хаас айгүй хин хамаагүй тараагаал нэг намын даргын угаас ч юм уу одоо юу гэдгийг те нэг хүний сонгуул дагаж яваад ч юм уу дээгүр таньдаг найз нөхдөнд байгаад л яг юугаар тэргүүлсэн мэдэгдэхгүй соёлын тэргүүний ажилтаа зөндөл байгаа л байх л да. Яг одоо тэр үнэхээр ээж мэж байгаа зодсон байрсан гэдэг хүн чинь Монголын яг урдаа барих жүжигч юм уу нөө биш үү гэдэг чинь бас эргэлзээтэй. Хар тамхи татаад байгаа хүмүүс чинь бас үнэхээр соёлоороо тэмдэгтэй тэмдэггүй тэргүүлээд явж чадах уу гэдэг чинь бас л эргэлзээтэй шүү дээ өгш. Тэ одоо тэгэхээр бүр хуучны тэр социализмын үеэсээ хамтлаг болоод гараад ирсэн мөртлөөсөө л бас бүлээн толбогдоод явж байгаа алдартай хүмүүс байж л байна шүү дээ. Юу соёлын тэргүүн байтугай энэ чинь гавьяат болцсон тий одоо гавьяач үжигчин гэдэг үлээ тий ээ гавьяа байгуулсан тийм хөрлийн үдрч одоо ер нь бодохоор тэгж шагнаж байгаа юм байлгүй да одоо тэгэл тэгцэн хүн нь тэр байтугай буруу талаараа тэгэл гай болоод энэ тийм хил аван толбогдоод яваад байгаа ч юм байж л байна штэ тэгэхээр одоо бас хэрвээ үнэхээр өгж байгаа бол өгж байгаа хүн ч хариуцлагатай өгж явах хэрэгтэй байх авж байгаа хүний ч авснаа ухамсарлаж л байх хэрэгтэй байх л та. Тэгэхгүй зүгээр нэх нэр хүндгүү нэг олон төмөр хувилж тараагаад нэг юу байхгүй үсттэй. Тэгэл би бол тэгж л боддгоо штэ нэг төмөрний төлөө тэгэл нэх би соёлын тэргүүний ажилтан гэж яриад чи яах юм тийм үсттэй. Үнэхээр соёлоороо тэргүүлж чадахгүй байж соёлын тэргүүний ажилтан болцсон байцсан гал нэг доосон төмөр зүучэл тэгэл Тэрнтэй онгоролж хөөрөл яваад идэг бол бас хэцүү юм. Би нэг бас энэ Монголын одуудын талаар нэлээд хэдэн жилийн өмнө нэг биччихсэн юм. Манай одууд хэцүү тухай. Бас тэгдэг яг энийг дайлимдуулаад хэлчихэд бас хэцүү байхгүй юу? Бид нар ч гэсэн бас буруу байгаа байхгүй юу? Бид нар над одуудыг чи одчих байлгаж чадахгүй шүү дээ яг үүндээ. Зайлвал үр зээл болоод нэг CD гарган тэгэхээр нөгөөдгийг нь нэг ширхгийг худалдаж авчаад 100%-лаад нарантуул дээр аваачаад зарчгаар чи яаж наа чи од болоод айтайхан амьдрах юм бэ тийм үстэ тийм штэ нэг аймгийн төвд нэг очоод тоглолт хийн тэгээ нэг 300 хүнтэй заалан тоглолт хийх гэсэн чинь аймгийн төвийн чуулгынх нь 50-60 хүний нь үнгүү оруулчаар чи яаж ашиг болох юм бэ зайлуулдаг чи тийм үстэ хэцүү штэ бид нар бас одоо хүн чичлэхээсээ илүү бас өөртнийгөө бас нэг ямар л юм шиг байгаа юм да тэгээд нэг кино хийн тэгэхээр нөгөө баг дотор нэг урт гартаагаар үеж идэг кино театраас ч буугаад багт нь YouTube дээр хандлт авна маавн гэж солиороод нэг юм пэйж хөгжүүлнэ мөгжүүлнэ гэд галзуу шахуу юмнууд тэгээд хүний имийг тэгээд тавьчих юм зүтэй. Тэгэл нөгөөх нь яг нөгөө залуу насныхаа ч юм уу бусад хүмүүсийг хараад ч юм уу кино урлаг одоо алчин би нэг кино ага 100 саяар нь алъя гэ 100 саяг оруулсан байдаг те. Яг кино нэг 7 хоног тавигдаад нэг өстой нэг 50 саяга олоод за одоо л ашигргуу орыгэ байж ил нөгөөтийн интернетээр үнгүү тавьчихар чи яаж тэр чин од болох юм бэ тэр чин зарлт юм бэ тэгээ та нар одоо нэр би та нар ч хэлтгүү бид нар одоо нөгөөмө од одоо тэр гавьят мавьят тэр нэг баган төмөр зүсүү хүмүүсээ
од шиг байлгах нөхцөл болцоог нь бүрдүүлж хөдөлмөрийн үнэлж чадахгүй байж яг юу ч нэхэд идэд тэднээс бас энийг бид нар бодох ёстой байхгүй тийм үү? Тэгээ нөгөө хэдэн зайлуул од болохгүй бол махаа идчихэж штэ одоо наа чи тэгэл явгууч явж болтгүй такси гарч явж болтгүй нөгөө нэг юу гэдэг үлээ гүүгээ дахаар дуртайгаа бол чин халтрын унт чич гэдэг үлээ юу гэдэг үлээ тэр шиг тэгэж бид нарт бас буруу байна а өөр хэмт нөгөө хэдийнхээ соёлоо орж тэргүүлүүл чадахгүй байна ажил амьдралын ч айтайхан боловч чадахгүй байна тий тэгсэн байж ийж амар амар суперстар юм хүсэл идэг миний тэр би бичсэн юм дээр тэгж бичижсэн баггүй яг тэр үед нөгөө леди гага чи хөлөө хугалчаа лю витоны тэрэгэн дээр суугаад явжсэн баггүй тэрэгэнцэр штэ аа хоёр тэрэгэнцэртэй нэг нь лю витоных нөгөөх нь артар бүрцэн тэрэгэнцэр заяа манай одууд хөлөө хугалчих юм бол гайгүйхан хувийн имлгийн лүкс өрөөнд л хэдэн штэ тэгэл дуусаа штэ өөр байхгүй штэ бид нар чам Тэгээ хин эргэж ирэх юм нөгөө од найзууд нь ажилхан нөгөө од найзууд нь л эргэж ирэн штэ тэд нар чинь тэгэл нэг юм нэг бяцхан урлагийн хүрээлэл дотор байгаа хүмүүс тэгэл би винийгээ эрэхгүй гэж яхаа эрэгжил таарна штэ юм зтэ тэгэл одоо өстө мань заншиг нөгөө нэг хиний ч танил биш хүн л тэдрий чи харахаар ээ дарих минь нөгөө од ин твтцэн гэд мань хажуудлийнх нь л үгс өрөө твтчих юм зтэ мөнгө төлчих юм чи тэгээ тэгэхэд леди гага чи алтан тэрэг унаа яваад байгаа штэ тийм тэргэнцэр унаа Манайд бол арай гайгүй Америкаас ирсэн тэргэцэр дээр суух байл мэт өсрөөл. Америкт байгаа найз нөхдөн чи явуулах юм уу? Тийм зү. Тэгэхээр Lady Gaga магишн дэлхийнээ сонсож байгаа. Энд нөгөө энэ хүмүүсийн сэтгэл зүйн бэлтгэгдсэн болохоор тэрний чинь бүх юмыг худалдаж авч штэ. Хүмүүс нэг дуугийн ядхаа 99 цент төлөөд iTunes-оос худалдаж авч штэ. Тэгээд сонсож штэ. Тийм зү. Тэгэхээр тэр мөнгөтэй хүн чинь дараа нь од шиг амьдрэн штэ тэр чинь. Мэдээж бас нөгөө талаар бид нар нөгөө мө одуудтай ингээд яг од байх нөхцөлийг бүрдүүлээд өгөх юм бол наад учраа яг үнэхээр хариуцлах од чөгч байх юм билүү яаж мэдх юм бэ те Тэгээгүй тэгэл адилхан нөгөө бороо амьдрал дундаа нөгөө хэдийгээ хутгачаар тэгээд тэднэрээс бас нэг амар яг өөрснөөс илүү хэмжээний юм шаардаад авах бас нэг талаас нь хэцүү л юм Надад бол бас тэр хэцүү санагддаг аахгүй тэгээд нэг төмөрөх чинь тэгэл нөгөө төмрийнхээ хариуг нь ихэл тэдрий чинь чамд ингээд гавьяатгээд өгцөн байна чи гавьяа уул атах гээд өдөр шөнөгөө тэгээд ахар чи данцхан дуулдаг хүн чи яаж гавьяа уулах юм ойлгох юм би тийм биз дээ хүн чин дуулж байгаа хүрж байгаа уран бүтээлэл гавьяа байгуулна тэр л нөгөө өөрийнх нь мундаг чаддаг юм учраас тэргээр л одоо юу гэдгийг арт түмний гоо уйраа бид нар нөгөө сэтгэл санаа хямрсан үед нөгөө гоё дуугийн сонсохоор ингээд сэтгэл санаа өргөгддөг тэр чин тэгэл тэр үний бидэрт байгуулж байгаа л гавьяа биз дээ уул нь бол тахын нэг эцэг алдсан нөгөө нэг ээж аавыгаа санайда очидоо гэри ачингийн хариулыг л дуу сонсохоор ч бас тэгж боддог учраас нэрээ би чи юм юм хариуллуу яалаа гэж мөнгө л хариулж өгч исэн болохоос шиг гэдэг шиг л тий тэгж ил хүнд юм бодогдсон шүү дээ тий тэгэхээр зайлуул бас аль аль талдаал байх шиг байна ааш одоо би бас Монголын одоо над хэдэн одуудыгаа бас л нэг талаасаа хизүү санагддаг юм машин тэрэгч байхгүй гоёч машин авч юм чадахгүй тэгэл баян такси даа дийвэл наад уч яаж амьдрах юм тийм зүйл нөгөө хагамагийн цаг нь байхгүй л хэцүү штэ наад уч чаа Тэгээ нэг мэрэгчлээ нэг ажил хийгээд явуулдаг тэгэхээр чи цалингаас цалингийн хооронд болчин тий Тэгээ ажиллаа хийж гад нөгөө яг хагааны сизоо өхөлдөг хагааны сизооноор явах гэхээр ажил нь халчих гад идэг тэгэл хэцүү штэ одоо мэдгүй юм даа одоо бас нэр хитрхи бас буруу зүрүү нөгөө мэдхгүй байж ярьж марсан байх үедээ одоо тэгээд юудсан бас уучлал гуйчт юм уу мэдхгүй худлаа бүлт бүлт ярьсан бол уучлаарай зүгээр би тэгж бодож явдаг шүү сонсогч нь гэд хэлчихв зүйлд нь за тэгээд та бүхэн өөрсдийнхөө бодлыг бас хэлээрэй төвшөөгийн бас гаргасан тэг өнцөг дээр зүгээр яг хуу миний зүгээр үзэж байгаа юм болохоор зүгээр эргээгээд нэг юм хариуцлагатай байя гэдэг юмэг л хэлээд байгаа. Цаад утгаараа болоо. Тийм ээ тийм. Бусдаас арай өөр ухраас тэрнээс биш. Тэгээ өөр ухраас гэдэггүй бол яг үүндээ нөө төрөнд би хэлсэн шүү дээ. Яг зүгээр та нарын амьдрал хүмүүсийн нүдэн дээр ил байгаа. Ил байгаа ухраас
хамгийн соёлгүй бүдүүлэг улсууд нь урлагийн улсууд болж харагдаад байна. Тэг яагаад гэвэл би эдгээр бас игнэнд урлагийн хүн гэж хэлдэж байгаа болохоос одоо жишээ нь юу гэдэг инженерч гэдэг юм уу, эсвэл нэг эмчч гэдэг юм уу, эмчнэрийн амьдрал яг энэ урлагийнхан шиг олон нийтийн өмнө илүүсэн бол магадгүй тэдний дунд ямар байгаа ч юм блэ бид нар мэдэхгүй шүү дээ. Тэ? А тэгвэл тэмдэгтэй ч вэ, тэмдэггүй ч вэ, урлагийнхан улсуудын амьдрал хүмүүсийн нүдэн дээр ил байдаг, тэдрийг байн харж явдаг. Тийм учраас бид нар өөрсдөө хамгийн түрүү соёлыг түгээж авах улсууд нь бид юм байна. Уран бүтээлэрэгч тэр хаач бие авч байгаа, явж байгаагаарч тэр хүнтэй ярьж хэлж байгаагаарч тэр бид нар өөрсдөө янз бүрийн тэр муухай харт тамхич гэдэг юм уу, муухай тэр ээж мээжтэй гар үртэй тэр зодоон цохонд бид нар л холбогдох юм бол одоо ганц соёлыг бид нар яг үүндээ ард түмэн соёлжох соёлыг хинээс хүсэх юм, эмчлэрээс хүсэхгүй шүү дээ. Яг үүндээ ард түмнийг соёлжуулах, ард түмэн соёлыг энэ урлагийнхнаас л хүсдэг үсттэй. Тэрнээс биш бидтрийг соёлжуулаад үг цагдаа нараас хүсэхгүй байхгүй, цэргийнхнаас хүсэхгүй байхгүй тий. Тэр энэ үднээсээ л энэ одоо үнцгийг хөндөж гаргаж ир тавьсан байдаг юм аа. За тэг нэг юм нэмэж хэлчихв үү? За тэгье. Саяны хэлсэн дээр чи би бол тэгэж бодлоо зүгээр. Бас бид нэр бас өөрснөө бодох хэрэгтэй зүгээр. Заавал нэг урлагийнхан тэр тэмдэг авснаар нь тэдрээ соёо шаардаад байхгүй, ер нь бас бүх юм хүнээс өөрөөс нь л болно шүү дээ. Тийм үү? Тэгэхээр заавал тэрэнд нь бас нэг соёлынхноосоо тэгээд урлагийнхнаасаа мундаг тийм ирчүүч авах гээд ч юм уу тэдрээ сурах гээд яг толсон газар болол мань судлаа шүү дээ. Тэгэл урлагийн хүн хэлнүү, юуны хүн хэлнүү тоохгүй тэгэл өөрөөхөө зүтгэн шүү дээ. Тийм ч өөрсдөө тийм юм биш л бас нөгөө хэд байгаа нэг бит юм уулаараа л гэж бас хэлээ даа биш одоо. Адилхан л бүгд л хүн л юм чинь тэгээд зурцаагаад явъя гэд хэлэхгүй яах вэ ш. Би ер нь жоохон төрөмгий байна уу. Гүйг. За за одоо гурлаа нөгөө бонус руугаа ороо тэгээд дуусгая тий. За яг эхэлсэн дараалалараа явах уу. Хиний төвшөөгийн бонусаас эхлэе тий. Бонусаас бонус сэтвэс нь хэл эхлэе. За YouTube-д хийчихв бэ? За тэгье. Ингэсэн байна. Инх амглан инхүүлээ 6 өдрийн өмнө битсэн байна. Сайн байна уу? Та 3-1. Сайн байна уу? 3-аа л гэсэн байлгүй дээ. Одоо нэг асуулт байна. Монгол эмэгтэйчүүд гадаа залуучуудтай гэрлэхээр Монгол ирчүүд их дургуу хүлээж авдаг мөртлөө ирчүүдийг гадаад бүсгүүдэд гэрлэхээр зүгээр хүлээж авдаг. Энэ талаар та 3 ямар бодолтой байдаг вэ? За очроо мань юу гэж бодож. А энийг бүр дээр нэг бүгдээр ярьжсэн сан. Бүгдээр нэг ярьсан шүү дээ, тий. Манай төвшөө мөн өртөл. А төвшөө юугаа хаалааш оруулсан байлээ те нөгөө юугаа. Тий шүү дээ нэрэ. Тий тэгээд бүр ярьжсэн тэгэл тухайн үед би юу гэж ярьжсэнээс амхад бол тэгэл хов хүний өөр өөр гэсэн сонголт. Тий. Яг би бодод яг өөр харамлах сэтгэл бол төрдөг, тий. Тийм байна л да. Очроо энэ дээр ингэж үтсэн байна гэсэн. А Монгол эмэгтэйчүүд гадаа залуучуудтай гэрлэхээр Монгол ирчүүд дургуу хүлээж авдаг гэж, эхтэй хүн гадаад эмэгтэйтэй суухаар зүгээр хүлээж, яагаад зүгээр хүлээж авдаг юм бэ? Оо яагаад гэх юм бол тийм нэг цус элбэн л дээ. Цус элбэн л дээ. Тийм үү? Тийм нэг гадаад эхтэй хүн гадаад эмэгтэйтэй суух юм бол зүгээр байдаг гэж үү? Дуртай байдаг гэж үү? Дуртай байхын чаашаа бүгд ялгаа байхгүй л те. Би бас өөрөө нэг гадаад найз зөвхөнтэй байсан. Тэгээ би ч одоо анх тэр гадаад найз зөвхөнтэйгээ урд хэвтэд байдаг байхтай байж байгаа. Тэгээд яг үүтэ тухайд суул муун гэж бас боддгүй л байсан баг. Гэ боддгүй байсан л та ингэ сайхан л та ямар жоохон байсан биш. Тэгэл яг тэ нөгөө салхийн ирэв салаа замын хэрэгэл байлаа. Би бол тэл бодсон шүү дээ. Тэгэл хүн хүний л өөрийнх нь сонголт. Тэгээд зүг бүрэг бол том гарах юм ч таа. Тунгаад юм би бол бишлэх гэж бодоод байгаа шүү дээ. Тэгээд ягаад эмэгтэй хүн юунтэй сууж гадаад хүнтэй сууж болохгүй мэт л эрэгтэй нь яагаад болох юм. Тэгээд тийм мангарын бол байхгүй шүү дээ. Тэгээд болохгүй бол болохгүй болох шүү дээ. Тэгэхээр бол тэрэн зүг энэ буруу гэж бол хэлж чадахгүй. Зөв яг хуу эрэгтэй хүн зүгээр гадаад нэмэгтэй үнтэй суун гэхээр одоо нэг цус сэлбэн гэх юм уу одоо хаашийн тий. Адуу малыгч нэг хэдэг үзтээ. Тэгээ ингээд амшгүй шүү.
эмэгтэй хүнийг суугаар дургуутдаг юм байж, эрэгтэйчүүдээ суугаар яахлаараа та нар дургуутдаггүй юм гэдэг юм шүү. Би өөдөө тэгэж ойлгосон шүү. Тэг би бол дургуутсан юм бол байхгүй, аль аль нь дургуутсан юм байхгүй. Тэгэхээр наа чи би яг нэг тийм жоо мэдгүй сэтгүүл ах шиг тий. Тэг шүү. За би энэ сэдв дээр хариулах уу гараа өргөөд ээ. За зүгээр энэ ийм учиртай юм шиг надад санагдсан шүү дээ. Зүгээр тулгаа дагаа ч юм биш, зүгээр өөрийнхөө ажиглаж авсан юм тийм. Аа эмэгтэй хүнтэй мэдээж тэр суугаад явнуу тэр хувь хүмүүсийн өөрсдийнх нь ирэх. Аа гэхдээ яагаад ард ирэхэд дургу байдаг вэ гэхээр одоо бодъё л то бүгд тэрийг нэг төсөөлөд нэг хурхаан төсөөлөлт хийчихэл та. За тийм. Монгол За Монгол одоо Нандэ гэдэг эмэгтэй Жек гэдэг залуутай суулаа. Тэр хоёрын дундаас хүүхэд гарлаа. Хүүхэд нь Монгол хүүхэд гэж яригдах уу? Одоо тэр гадаад Жекийн орны одоо Авст одоо юу гэдэг Америкийн Жек гэж бодъё л та. Америк за Америк яг шууд нөгөө эргэншил өгчдөг учраас за түү шивэд Жектэй суй. Шивэд хүн гэж яригдах уу? Монгол хүн гэж яригдах уу? Ирлис гэж яригдана да. А Ирлис а гэхдээ нөгөө цус нь өөрөө цаашаага шивэт хүн болдог байхгүй яг үнтэй тий эцгэрээ дагаад а тэгвэл а тийм болохоор дургу байгаад яг тэр Монголын монголчин өөрөө хідэн сая хүн амтай байлаа хүний тоо цөөрөд байгаа байхгүй ууг нь бол тэр монгол эмэгтэй хүн монгол хүнтэйгээ суусан бол монгол хүүхэд төрөөд яах ёстой ингээд монголын хүн ам нэгээр нэмэгдэх үежээ за тэгвэл Бат хэдэг залуу Надя гэдэг орос эмэгтэй үнтэй суй л да. Дундаас нь хүүхэд гарлаа, ирлээ цүүхэд гарна. А тэр Монгол хүн бол оо яг Монголын хүн ам яаж байгаа нэгээр нэмэгдгэрээ л нэмэгч. Тэгэхээр нөгөө нэг энэндэ байгаад байгаа маа бүсгүүчүүдээ. Ирчүүд бид яагаад гадаад ирэх хүнтэй суусан эмэгтэй хүн дургу байдаг мөртлөө А эмэгтэй хүнтэй суусан хүнд нэг тийм одоо дургуутдгүй шиг одоо тэгдэггүй бай гэдэг чинь ерөөсөө яг тэр Монголын хүн ам цаагуура болвол бүртгэгдээл явж байгаа байхгүй ир хүнээ даагдаг. Би бол тэгж ойлгодог эдрийг тэр уурлаад идэх шалтгаан юм. Тэгээ яг үндэ амьдрал дээр ч бас тийм харагдаад идэх байхгүй. Тэ одоо нөгөө Франц тэр нөгөө эмэгтэй хүн нэг айгүй бол би тэр миний мэдхийн лав хоёр Франц эмэгтэй хоёр Монгол залуутай суусан байлээ шүү. Одоо хүүхдүүд нь бүгд монгол гэж явуулж шээ. А тэгэхэд солонгос хүнтэй суусан зөндөө хүүхнүүд шээ. Хүүхдүүд нь яаж вэ? Бүгд солонгос гэж яваад өглөө шээ. Гэхдээ энэ чэнэс л бодоод үцэхгүй да. Тэгээ уурлах нь тодорхой гоцтэй л гэн. Би бол ингэж л ажигласан тэгээд одоо Яа тийм байна, тийм байна. Бас тийм биш үү? Тийм. Юусе уурлах шалтгаан нь юусе тэр л юм бэ? За Төвшөгийн хувьд юу гэж бодож ах юм? Тэгэхээр юу гэж бодох уу гэж бодоод байж юм гэсэн үг шүү дээ. Тийм. Нэг талаар эн чинь нөгөө нэг юутай их холбоотой байдаг бох уу? Эцгийн эрхэт ясан мостойл их холбоотой байдаг бах. Ирчүүд ер нь яг үндэ олцол тийм шүү дээ. Тэгэл нэг өөрснөө бодж үзэхгүй юм хийчихээр нэг жоохон ирэлх юм яриад тэрийг онгорол би биендээ магтаал тий. Үн тийм биз дээ. Тэгэл нэг эмхтэн хүн Одоо би наадхаж юм болсон ч сая тэр жишээ шууд санаанд орлоо. Бид нэг унтсан хүүхнийхээ тоо гэж та бахархалтайгаар л ер нь ярьдаг үсттэй их хэрэгтэй юм чинь. Би өөртөө тэгч гадаадыг үзээ, тэг дотоодыг үзээ тэгэл. Тэг одоо яг тоо ер ингээд бодтоо эмгэстэй хүн тэгэл яриа зогсвол тоо ер юу гэж бодох вэ? Энэ алдах гар юм аа л гэж бодно үсттэй. Хувхаа моож гар байл шүү. Тэгээ тийм байл гэж бид нар тэгж л ярьж штэ. Тэгсэн мөглөөсөө яг өөрснөө уулвал тэрнийхээ хайжуудтай илэг авцсан гарууд байгаа штэ. Яг болохоор Юу нөгөөдөх чинь бид нар чи хажууд нь баг мэрэгжлийн зэрэгжлийн шахуу баг мэрэгжил эзэмшсэн шиг юм байж ш. Тэгээд тэр одоо тэр эрэгтэй хүний замтай бас холбоотой гэж магадгүй. Тийм болохоор тэгээд нэг юм эмэгтэй хүн л гадаад эрэгтэйтэй суухаар нь л цагаач магаач боллоо. Чи тэгээс биш. Тэгээд суусныхын төлөө хүн болгон ч нэг энэ одоо Монголын иргэн болондоо Монгол хүн өсөндөө зэрэгтэй суул тэгэндээ ч гэж нэг шууд бодоод идэх байх гэж би бодлоосаа. Тэр яг шууд утгаараа л нэг ирчүүд харахаараа л тэгэл эмхтэн хүнийг л нэг олон хүнтэй орооцолцсон болов айгүй яадалтай гээл өөрснөө олон хүнтэй орооцолцохоор мангар мундагт нэг тийм боёо их нэг баатар
мундаг ир хүн болоо л гэдэг үстэй. Ер нь бол тийм хамтлал байдаг байх гэж би боддог шүү. Гендрийн талаас өгш. Гендрийн талаасаа наач шүү. Тэрнтэй л холбож би нэг хилээ та одоо тийм л байх гэж бодлоо л гэж хилээ та. Бусдын ч та хоёр одоо хилцсэн баг тий. Тийм тал бас нэг ирчүүдэд байдаг ах уу тийм тэгээд өөрснөө ирчүүд угаасаа мэдчил байгаа шүү дээ. Би чи бас нэг юм иршүү юм болохоор бас тэгээд нэг ойл мэдээл шүү дээ одоо тийм. За тийм их хөө зам байдаг шүү гэд тий. Тэгж л хэллээ. За тэгээд энэ сэдвийн доор хүмүүс өөрсдөө сэтгэлдээ нин уу хэлнэ. За хиний бонус сэдвийг сонсъё. Очрын уу? Очрын бонус сэдв ээ. За энд нэг юм юу байна аа? За. Аа, одоо ингээл юугаа уншин л таа нөгөө коммент. За, уншаар аккаунт энэ. Энэ бүсгүйл юм бичдэг юм. Аа, за. Тэг, юм бичээл энэ юу вэ? Юу болгон дээр юм бичин. Тэгэхээр би бас энэ уран чэри гэдэг юм бүсгүй байдаг юм. Аа, за. За. За, тэрний нэг юу байгаа юм? А энэ ингэсэн байгаа байхгүй юу? За, ярих сэдэр дээр нэг санаа байна аа. За. Одоо хүн бүр гадагшаа явахыг хүсдэг болсон. Гадаадад олон жил байх нь ер нь зөв үү? Байвал ер нь хідээс хідэн насны хооронд хідэн жил байвал зүгээр бэ? Эргээд ирэхэд ямар хүндрэлүүд гардаг вэ? Гэр бүлэрээ явсан дээр үү? Ганцаархнаа явсан дээр үү? Ганцаараа гадаадад хэдэн жил амьдраад мөнгө хураагаад ирэх гэр бүлтэйгээ Монголд амьдрах алиг нь сонгох байсан бэ та? Яг ингээд уран чэри асууж байна. Нэг бол гоё холоотой хүн байна тийм үгүй шүү. Ань гоё холоотой хүн байна. Яста гоё дуу оруулаа шээ. Аюу гоё холоотой хүн байна. Харин тэгээд одоо гурвлаад гадаадд байсан. Тэгэл төвшөө Монгол явсан. Монгол явахд ямар хүндрэлүүд гарч ирэх товч өгөө тодорхой нэг манай уран чэрэд нэг харилцдаг гэж. За, Австрийн төвшөө гэж хэлэхгүй. Би сайн ихэлсэн учраас. За, тэгээд яг одоо тэгэл хүн хүний сонгосон замаасаа болох байх та. Би бол тэгж л хариулмаар байна. Яг ямар зоригтой гадаад руу явснаасаа тий. Хүн өөртөө би одоо төрөний нөгөө нэг үхэл мөхөл гэдэг сэдвүүд дээр хэлсэн. Тэгээд хүн өөртөө л сэтгэл хангалуун амьдрах хэрэгтэй баг. Тэгээд л хүн ер нь хаан хамгийн гоё тааламжтай байх тэндэл байх хэрэгтэй гэж би боддог байхгүй. Тэг ер нь их орондоо сэтгэлтэй. Тэгээд хүн болгоны л бодол өөр шттэ тийм үстэ. Хаан л ер нь нэг л амьдарч байгаа амьдрал юм чи хүн хаан хамгийн гоё сайхан байх тэндэл байх хэрэгтэй. Тэгэхээс биш хуцаа мухцааны үед заавал нэг тийм дүрм журм гэж юм байхгүй ах л да. Гадаадд очоод нэг хурдхан шиг хилээ сурчаад эсвэл хурдхан сургуулаад өгсөөд хараад зүгж байгаа хүмүүс ч байна, буруудж байгаа хүмүүс ч л байгаа бах тий. Гадаадд мундаг мэрэгчэд эзэмшээд тэндээ ажиллаад зүгдж байгаа нь ч байгаа бах, буруудж байгаа нь ч байгаа бах. Тэгэл хүн болгоо одоо нөгөө зорьсон зорилгоос л болох бах та тий. Юу үсэж яаж явж ийн гэдгээсээ л болох бах. Би бол тэгж л бодчих шүү дээ. Тэгэхээс биш нэг заавал за гадаад ирсэн бол одоо тэдэн жил болоод харсан дээр үйдэх юм ач гэдэг юм уу. Гүй хүн ер нь тэгэл хаан ч вэ тэгэл өөртнөх гой таатай ээлтэй байгаа газар л байгаадах дуртай байл мүү дээ. Тэ? Тэгж тэлж байгаа. Тэгж л бодож юм доо. Гэр бүлэрээ явсан дээр үү? Ганцхан явсан дээр үү? Яг тэг гэр үлтэй бол мэдээж гэр бүлэрээ л явах хэрэгтэй. Явж л таарах байх л да. Тэгвэл хүн үлдэхгүй байл мүү дээ. Юу ч ганцаараа явд тэгээд нөгөөд нуурлах байл мүү дээ. Тэ? Тэгсэн чинь газархнаа гадаадд хэдэн жил амьдраад мөнгө хураагаад ирэх үү эсвэл гэр бүлтэйгээ Монголд амьдрах алиг нь сонгох байсан бэ гинэ? Би бол гэр бүлтэйгээ байвал хаан чамууг амьдрахыг сонгоно. Гадаадд ч байна уу, дотоод ч байна уу, ер нь бол гэр бүл чухалсан хүн амьдрэн штэ тий. Хамгийн чухал нь яг мөнгө хураах мөн үү шүүл гэдэг байна л да. Миний нөгөө нэг миний яг бодсон бодолтой нөгөө мөнгө хураах нэг их нийлээд идэггүй болохоор би бол гэр бүлтэй байхыгаа сонгоно л доо. Тэр одоо нөгөө Монголд тоо гэр бүлтэйгээ байх нь л надад яаж үл сонгож дээ тий. Ээ би бол гэр бүлтэйгээ байх нь чухал гэж боддог шүү дээ. Яг мөнгө хураах бол нэг амьдралын яг зориг мөн үү шүү гэдэг дээр би бас нэг жоох эргэлцдэг юм. Тийм болохоор тэрийг сонгоё доо. За би энэ сэдвэр дээр бол төвшөөтэй хүн гэж л гэж хэлээ дөө. Нэг юм тий нэмж хэлмээргүй. Тэгэд цаг маань бас нэлээд төгсөн байгаа учраас өнгө ижил гэж хэлээ. За одоо бид гээд шууд өөрийнхөө бонус сэдв рүүгээ орчих уу те.
Окей. Тэ уран жиргээ уран жиргээ илүү ямар жиргээ вэ? Тэр хүмүүс намайг уучлаарай төвшөлтэй яг адилхан шүү гэж хэлээ. Уран чирээ илүү. Уран чирээ. Уран жиргээ. Чи өөрөө бас болдгүй юм байна шүү дээ. Гүй яах вэ? Одоо хүний уран жиргээ гэдэгэд уурлах л багта бодоод. Жиргээ кэри мэн үү? Кэри илүү? Чэри мэн. Чэри. Би чэри мэн. За за. За би нөгөө нэг нөгөө тойроосо булааж авсан хүнийхээ бонусыг л уншъё гэж бодоод байна. Зүг үү? Тэ. Тэр хүний нэрээ дахин хэлэхэд тэр хүн болцоод л над руу холбогдороо тантай бас уулзмаар байна гэдгийг аль биесээр хэлмээр байна. За тэгээд бонус сдэв гэж яагаад өөрөө бүр тустай бичсэн байдгийг. Ир хүний хувьд та ямар үгийг ойр дотны хүмүүсээс сонсоход голыг тань зурх шиг болдог вэ гэв. Мэдээж бас ир хүний хувьд ойр дотны хүмүүсээс ямар нэгэн үгийг сонсоход тань худлаа, эвшээсэн, дүр гаргаад, нулимсаа арчтал танд сайхан хандсан мэдрэмж төрдөг үү гэж байна. Төрдөг вэ гэв. За тохиолдол байвал жишээ татаад яриараа. Хатууч гэсэн залуу ир хүн нүднээс далдуур дотроо ямар реакшн гаргадаг хүмүүс сонирн байх болоо гэж бодож байна гинэ. Мэдээж тусын бодлыг тань мэдхийг хүсэж байна. Баярлалаа гэх. Гэхдээ энэ хүний ингээд битсэн байгаа байдал нь бидний хүндэтгэж байгаа тэр асуултаа бидэн рүү өгж байгаа дараа нь баярлалаа илэрхийлж байгаа гэдэг нь гөөмийг талархууштай санагдаад байгаа байхгүй юу? За ийм байна. Тэгээ ийм гоё бонус сэдв гаргаж өгсөнд баярлалаа танд. Зүгээрээ. За энэ очроо их л үү шүү. За. Очроогоос эхэлчих дүү. Ямар үг гол зурдаг вэ? За, дахиад асуултыг уншсан. Ир хүний хувьд та ямар үгийг ойр дотны хүмүүсээс сонсоход голыг тань зурсан юм шиг болдог вэ гинэ? Сугстаа. Эр хүний хувьд та ямар үгийг ойр дотны хүмүүстээ сонс голыг тань зурдаг вэ? Зург шиг болдог вэ? Нэрэ тэгж хэлвэл бас эвгүй л юм тий. Тий. Одоо голын ойр дотны өө мө худалч байна шүү дээ чи ихэд л одоо гол зурх та. Тий тий. Өө чадахгүй чи чи одоо худлаа амлчаад чи одоо заавал зүг бол зүг шүү дээ чи одоо гэсэндээ худлаа яваад юм бэ хэдэл тэгэл одоо гол зураал хамаг юм байгаа л үд харанхуулаад ухаалт болгож байгаа та. Тийм тий. Тэгэл бас л нэг хүний ихтгэлийг алдна гэдэг чинь л одоо тэр юм болов. Тий. А хоёрт нь юу вэ? Мэдээж бас эх хүний хувьд ойр дотны хүмүүсээс ямар үгийг сонсдог нь худлаа эвшээсэн дүр гаргаад нөлөөсөө арчлалт нь сайхан хасан мэдрэмж өгдөг гэж чинь. Тэгэл худлаа хоосон зүйлсээ магтаал байлгүй дээ. Аль бүлбүл төсрэл хажуу зүгээр миний ханд цаан тэгэл хэллээ энэ яриад үлдээл ившигэл энийгэл баярлал их хөлхөн тохиолдол байвал гой жишээ татаарай жишээ яг татаж бол ичлэх юм байна хатууч гисэн залуу ир хүн үгхэн дээр нүднээс далдуур дотор ямар реакшн гаргадаг хүмүүс сонирн байх болов гэж штэ тэ хатууч гисэн залуу ир хүн үгхэн дээр энэ юу гэсэн үг юм бэ одоо тэр үгэн дээр зүр одоо тэр гомцсон үгэн дээрээ ямар реакшн гаргаж ирсэн бэ л гэдэг байгаа хөөх. Одоо чи хатуу тэр үгийг сонсож ирсэн баг те. Гэтэ яг эргээд ямар реакшн гаргаж ирсэн бэ? Төдий шууд нууцлараа л гэж хэлнэ тий. Тийм үү. Тэгээ уучлаараа бид чадсангүй тэгэл одоо өөрч яах юм ямар дагзаа мэж суугаад л тань биш. Хөлөөрөө газар тойрог зогсоод суугаад зогсоод л тань биш. Тэгэл уучлаараа тэгэл одоо чадсангүй тэгээ дараа боломж аруул чадаж өгье л гэх хэрэг үү. Тэ. А ерөнхийдөө бидний ямар реакшн гаргадаг вэ гэдгийг л сонсхийг хүссэн хүн байна л та тийм. Өөрийн юм нь уншаад хаа. Ямар реакшн гаргадаг. За одоо жишээлбэл төвшөө над дээр ирээд очиж өстө суугастай байж таа. Амсандаа хурцдахгүй худлаа хэлээ тэгэхээр би одоо бантгал баг та. Яг ямар ямар реакшн гэхээр би ямар эргүүлээ зохиод авчльтай юм биш.
Одоо хэцүү л дээ. Тэгэхээр одоо Зүтээ. Тэгэл уучлаарай өгшөн гэж би уучлалтгүй их тийм реакшн гарах байх таа. Тэрнээс ч бас өөр одоо дагзаа майжаад дөөлтэй юм шиг одоо мэдхгүй айгу. Яг тийж бас тоол үгүй тэгэж үзээгүй болохоор би сайн мэдхгүй байна та. Тийм байна. Тэгээд одоо бантаал уучлаарай гэж нэг гар марын барайл нэг бугуун муугийн барайл нэг бүр зүйн алгасаал нэг одоо тиймэрхүү реакшн гарах байсан гэдэг. За. Бацсан уу? Болсон болсон. За, төгшөөгөө. За, ямар үг урам хугалдаг вэ те эхнийхэн? Тий. Сайн бодлоо би бодсон ч одоо би ингээл өөрөө хичээгээл ахад миний хичээл зүтгэлийг л үнэлэхгүй л байх юм болов миний урам хугарах баха. Юу гэж бодох вэ? Одоо ингээл би амар хийж ямар нэг юм одоо ойр дотны хүмүүс маань одоо хинж вэ тиймтэй одоо хинж вэж болно шүү дээ ойр дотны хүмүүс маань би ингээл яг ингээл тэрэндээ амар хичээгээл зүтгэл ингээд ахад намайг голсон маягтай үг хэлэх юм болов л би урам уурах баха. Тэгвэл надад ер нь их муухай санагдах байх гэж бисаа бодлоо. Тэгээ одоо яг тэрэн дээр нь бол сэтгэл хөдлөл гаргана гэвэл би бол сэтгэл хөдлөл гарахгүй л дээ. Аа. Тэр бол найзуудтай би ямар нэгэн нөө урам уурсан үгээ сонссон тэр акшндаа бол сэтгэл хөдлөл гарахгүй гэсэн үг юм шүү дээ. Тий, юу ч гарахгүй. Би яг байгаагаараа өөрийгөө барайл дотроо л их гомдох байх. Аа. Би бол нэг гадагш нь гаргаж хэлчихгүй байх л гэж бодлоосаа. Хилээл чи одоо намайг ингэж ахчих чи ингэж ах юм чи гэж нэгтгэхгүй байх зүгээр дотроо л нөгөө хүндэл их гомдох байх та. Тэгэл өөрийгөө л тайшруулах байх дотроо. За яах вэ тэгээд эсвэл бол би ингэж буруу ойлгуулсан байж магадгүй ч гэдэг юм уу те. Эсвэл нөгөөх маань нөгөө хүмүүс маань бас янз бүрийн шалтгаанаар нөгөө стресстэй байж байгаа тэгж хилцэн байлгүй дээ. Тэгэл итгэхгүй байхыг л хүсэх байх л да. Яг нөгөө ойр дотны үнэхээр намайг тэгэл нэг тийм миний нөгөө урмыг хугалсан тийм муухай санагддаг үгийг ч юм уу хэлэх юм болвол тэгэл тэр хүндээ ямар нэгэн байдлаар нөгөө нэг тэр тэгж хилээгүү дээл гэсэн имийг л өөртөө итгүүлэх гэж хичээх байх л гэж бодож штэ. Тэгэхээс үгүй яг тэнд нь сэтгэл хөдлөл гаргаад ингээд ахгүй л бахал да. Гэж л бодлоо сая. За энэ хоёр өөр юу хэлэх вэ? Тий, реакшн л юм байна. Тэгэт за ер нь бол тийм л юм байна дөө. За миний хувьд бол нэр яг төвшөө нэрээ сайн ингээ бодоод үтсэн чи яг үг гэхээсээ илүүтэйгээр тэг яг хүн сэтгэл гаргаа өөртөө зориулж юм хийгээд дахад гонсойлгосон ч юм уу урам хугалсан ч юм уу тийм үйлдэл ч юм уу юу гаргахаар л гомдох юм байна. Одоо ойр дотны өвшүүд те. А гэхдээ би бол хэлнэ гэж бодсон. Өөрийгөө ойлгуулад яагаад вэ? Яагаад гэдэг асуултанд хариулт авахын тулд хэлнэ. Би чамд ингэж сэтгэл гаргасан. Би чамд зориулж ийн бүгдийг хийсэн. Тэгээ яагаад эргүүлээ? Тэр хүнд бас эргүүлээд намайг сэтгэл гаргаж яхад бас тэр хүн чинь бас нэг реакшн үзүүлээ үг ч юм үйлдэл хийж штэ. Тэрийг мэдхийг хүсэх бах. Би болов тий. Тэр бас нэг шалтгаан бас байгаа болол тэр хүн реакшн үзүүлж байгаа штэ. Миний одоо бодож ирснаас өөр. Тэгээ тэрийг мэдхийг хүсэж яагаад гэдэг асуултыг асууж тэрэндээ хариулт авах бах. Миний реакшн бол тэгж л гар. Гэхдээ энэ дөр бол муутлцсан гэсэн үг бол биш. Тэ? Тийм л байна та. Тэ. Би чиний төлөө зориулж ингэ тахад те яагаад энийг ойлгох байгаа юм бэ гэдэг юм ээ. Тийм л байна та. За одоо тэгэл энийг нөгөө хүмүүс маань сонсоод сонссон бах уу? Тэгээ дүгнэлтэ бичих юм байгаа л те доор те. Тэгээ надтай холбогдороо гэдгийг хэлмээр байна. Гурлаа энэ хүнийг энэ битсэн байгаа байдлаас нэгэ харахаар та хоёр яг энэ хүний насыг хэлдэ. Эмэгтэй хүн за нэг 30-аад насны л эмэгтэй байгаах та. За. Төвшөг. Та манистаа мэдгүй өгшө. Болтгүй юм уу? Гэж үтсэн. Би яг тэгэд нөгөө наривчилж бодоогүй шттэ. Ямар ч байсан бүх комментуудыг нь уншсан тийм.
Яг чам шиг ингээд нэг аймар би онцгойч монцгойч харсан тийм коммент ч надад байхгүй байна л да. Аха. Тийм тийм мань жоохон хайнгал хандсан байж бас магадгүй уучлаарай тэгээд. Яг тэгэхээр одоо нөө мань таа чадахгүй байна ингэж битсэн мэтсэн. Би бол бичснийг хараад нөгөө нэг өгүүлбэрт 2 3 үсэл том мом байхаар надад бол тэгэл нэг тийм мэдгүй яг чиний хүлээж авч байгаа шиг бол би тэгэж хүлээж авах штеп. Аха. Би бол нас нь бол очиртай айдлахан а гэхдээ би бол эрэгтэй хүн байх болов уу гэж бодчих. Тэг. Наад асуултыг чи харин би зүгээр саяны тэр нөгөө бонус асуултын дараа бид гурвын хариулсныг харж хагаад наад хүн чи ямар нэгэн дүгнэлт хийх гэж байгаа юм байна даа гэсэн л бодол төрлөө надад бол чи юм юм байна чи юм юм байна чи гэдэг юм уу магадгүй нэг сэтгэл зүйч ч юм уу юу гэдгийг нэг тийм хүн юм байх магадлалтай ч юм уу мэдхгүй гэж яг тийм л бах тий. Нэг бодсонгүй дээ тий. Магадгүй тийм байх магадлалтай л юм тий. За бид сая тийм сэтгэл төрлөө. За ингээ өнөөдрийнхэн подкаст ингээд өндөрлөх үү? Бас нөө хин нөгөө хойд солонгосын өдөртөгч бас нас орсон биш нөгөө юу? Тэгтээ тэр багтаа мэдээлэл бол бас биш. Тэгээ Монгол нэг юмнаас би үзчихээ дараа нь Германы юу руу олж үзсэн чинь нас ороогүй зүгээр нөгөө хаалгаа хийлгээд тэгээ би энэ муу агаад байгаа юм шүү. Яг нас орсон гэсэн аль биесний мэдээ бол байхгүй юм шиг байна шин. Тэгээ одоо тэр маань нас орчвол яана одоо нөгөө манай үеийнхнээс ганц гайгүй явж байгаа нэгэд гац дээр чинь. Тийш тий. Уус мос өдөртөөд ховда богоо могоонтой бас хүн амт нэг айлгаж ичээгээд нөгөө ганц гайгүй маань яачих вэ одоо би яана гайгүй байгаа хоо цаач. Гайгүй хоо. Тийм байл. За за. Тэгээ бас нэг юм асуучих уу би төгшөө. За тий шууд асууя хөө. Ни нөгөө л хариулаарай. Тэр нэг хүн дэгсэн байсан шүү дээ. Байн байн одоо нөгөө эцсийн үгийн үлдээ гэдэг шиг тэгээд ах энэ подкаста болгож байгаа мó очроог очхоор Монголд очхоор үргэлжлүүлж хийх юм уу? Хариу тоглох хэрэггүй өргөө дэрээрээ залах гэвчтэн. Тэр нэр нэг юу хариу өгөөч гэж байна. Аль би ясны юу? Тэгээ аль би ясны нэг нин уугуу чи нэг. За над бол энийг зөксөх ч юм уу тийм сонирхол бол алга. Яагад вэ гэхээр энэ мань өөр үр дүнгээ өгч байгаа учраас айгүй хүмүүс сонсч чинь тоо хоёр мань Монголд ирэхээр өөрсдөө айгүй сайн мэдрэнэ тий. Надтай уулзаад явж байгаа одоо уулцсан эмэгтэйчүүд эдгэр болвол дийлэх хэл ер нь эмэгтэйчүүд тэр ирчүүд инхүү ярьсан байдгийн подкастыг бүр хүлээж сонсдог. Тоож төсөн комментээс уншсан баг тий. Тэгээд эргээгээ тэр бүсгүүчүүд маань эргээгээд нөхрөдтэй айгүйг сонсуулж байгаа гэдэг одоо мессежүүдийг надаас энимийг сонсоод байгаа чинь гурвын яриа гэдэр гээд тэгээ харин сүүлийн үед харин ирчүүд энийг бид гурвыг аягүй сонгож сонсдог болсон байлээ. Аа. Тий. Сая үртэл тэр нөгөө юун дээр очиход тэнд байгаа албаны ажилчид нь үртэл бас ярьж исэн. Тэгээд аягүй их баярлсан. Тэгээ бидний бас гол юмчил ерөөс дахин дахин хэлээд байгаа шүү дээ. Бид гурвын тэр сайхан муухай тэр төрөмгий байна уу? Тэр мэр нь бол хамаагүй. Гол юм бол бид гурвын гаргаж ирж байгаа тэр сэдв. Тэр сэдвэл тэр сонсож байгаа улсуудад захаад дахиад цаашаа энэ сэдвээр ярьж, энэ сэдвийн зүвийг хайх тэр болцоог л гаргаж өгч байгаа юм шүү. Тэрэн дээр л толгуурлаараа тэрнээс биш өнөөдөр төвшөө нөгөөдгөө тасалж гин. А өнөөдөр тэр маань тийм байна гэдэг дээр битгий хүч хаяараа. Өнөөдөр тэр ямар сэдв хүндчихв, тэр юу гэж бодов. Магадгүй бидний ярьсан юм сонсож байгаа тань таалагдахгүй ч гэж болно шүү дээ. Таалагдахгүй ч байгаа ч гэсэн тэр сэдвийг сөхөж гаргаж байгаа нь хамгийн чухал нь. Тийм байна та. Тэгээд аль би өсөөр хэлий энэ маань бол цаашаа үргэлжилнэ. Санаа зовтолгүй. А харин энэ сэдвээр нэрээ бид тооёроос санал асууя гэд бас бодоод байна. Одоо битүүрийн Positive Mongolians гэдэг энэ одоо энэ аккаунт channel хуудасаараа дөлгөөнч төр бич төр өөрийнхөө подкастыг салгаж аваад өөр тусдын channel хуудас хөгжүүлээ гэж бодоод байгаа. Тэгэхгүй бол эн чинь нэг подкаст гэсэн өөр сегмент ингээд Positive Mongolians гэдэг дотор ингээд яваад байна уу даа гэж бодоод байгаа байхгүй. Тийм бол тэр одоо юун дээр YouTube хуудсан дээр зөвхөн битүүрийн подкастууд л ингээд ордог. А Positive Mongolians-ийн ажил бол тусдаа тэрнээрээ ордог. Тийм байвал илүү одоо үзэж байгаа сонсож байгаа улсуудад илүү цэгцтэй ойлгомжтой болох гэж бодож байна. Тоо юу гэж бодож байна?
Тэрийг таал мэдэн шүү дээ. Найруулсан. Яг л тэгж л бат. Тэрээс одоо юу асууж байна энэ ч одоо. Тэгээд одоо миний подкаст чинь сая ингээ харсан чинь төвшөө подкаст чинь за юу болов дахиад шинээр эхэлсэн шүү дээ. Ирчүүд энхүү ярьдаг. Ярьсан байдгийн гэдэг бол шинээр эхлээд энэ бол одоо 28 дахь дугаар те. А төвшөө подкаст өөрөө дангаараа тусдаа одоо 100 хүрэх гэж байгаа байхгүй. Тэгээ би энийг ингээд нэг 100 подкаст хийгээд а тэгээд нэг юм одоо сизон болгож дуусгаад дахиад ингээд аттит хийсэн байдлаар дахиад ингээд явуулд юм уу гэж бодож байгаа байхгүй. Таал мэдэн шүү дээ. За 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 окей ойлгосон. 100 подкаст гэдэг бас л уухгүй хийсэн байх шүү те. Аа яа. Тэгэхээр цаг хугацаа зарцуулж нэрээр энэ ч бас их л ажил болчихсон байна. Тэгэхэд мэдхгүй би одоо өөрөө подкаст хийдэг босноос хойш тэр ч юм уу сүүлүүд бүр айгүй их монгол залуучууд маш их подкастууд хийж байгаа. Би бүр тэринд бүр айгүй их баярлаад байгаа. Бид нар бүр айгүй олон сонсох юмтай болж байгаа байхгүй. Тэгээ би нөгөө хэдийгээ бас ингээд подкастыг би бас айгүй их сонсдог. Тэ. Тэгээ тэдэртээ бас амжилт төсөө. Бүгдээр ингээд энэ чинь бас цааш цааштай ингээл тэ маш их юм хийгээд байгаа шүү л гэдэг юм байна. За ингээд дуусгах уу? За тэгье. Тэгье та. За дараагийн подкаст дээр уулзъя. За түр баярлалаа.